Powered by Airplane. Аяли хөгжи. Подкаст румын хамтрагчаар Зубровка, Юлон хятад хоолны ресторан, Аянга Store, Simple зээлийн аппликейшн. За сайн байцгаана манайхан подкаст румын цаашин доор та бүхэнд өргөд бэлэн болсон байна. Powered by Airplane аяли хөгжи гэдэг өрөөтэй явдаг байгаа. Тэгээ бид бүхнийг байнга дэмжиж ажилтдаг. Зубровка чарна бүтээгдэхүүн амун премиум болор резорт ирж бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа. За тэгээ өнөөдрийн подкастт маань подкастчд хурж ирсэн байна. За Ганди подкастын тулгай цэвлээ амбуук нар хүрэлцэн ирсэн байна. Сайхан аварж гин үү манайхаа? Сайхан аварж гин үү? Тарган тавтаа аварж гин даа гэдэг. Манай хоёр тарган миний найз гайг. Тураад манаас торголж байгаа. Нэлээд тураас. За хамгийн тарган тавтаа аварж байгаа нь хэн бэ? Санлаараа. Санлаараа. За. За юу яцхан манайхаа ажил төрлийн тавлгаа подкаст нь сайн уу? Юу байна да? Сая тэгээд Game Day podcast-ын 4 хүрэлцэн ирлээ гэсээр хэн яг 2 нөртэй болоод явчих. Хоёр сайн байцгаана. Бишээ 4 гэлцээ. За окей. За Game Day podcast-ын 3 хүрэлцэн ирсэн байна. Гэтэ яг бас нөгөө дотроо манай баалаг бас бодсон болоо. Баалаа чинь бас тийм шүү дээ. монстер яваад идэг тий. Үндсээр растартай шүү дээ. Тийм үү. Зөв. За ингээд би ч юм бас хамгийн анх подкаст анх эхлэхдээ саксаар эхэлж ийлээ. Яг стил саксныхыгаа оруулсан хэвээр байгаа. Тэгээ бас манай зочид маань бас мөн хайдал манай саксны зочдын нэг байгаа. Тэгээ би ч нөгөө нэг бас нөө үндсэн зарчмаа алдахгүй. Хайртай спортоо алдахгүй гээл байгаа. Энэ олон зочдын дундор саксныхыгаа ингээд оруулаад сайхан ярилцах төртэй. Өнөөдөр тэгээд айгуу гоё саксны гоё халуун яриа өрнөх болоо гэж байна. Юу ч гэсэн та хэдийг бол байнга үзэж байгаа. Game Day podcast маань их гоё байгаа шүү. Тэгээд бас саксанд айгуу гоё хувь нэмэр оруулж байгаа залуучууд гэж боддог. Тэгээд та бүхэнд бас баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Подкастаа урьж оролцуулсан санжаадаа бас баярлалаа. Тэгээд өөрийн сони ачин гэвэл одоо манай коуч Амбукаар л ах шивдэ. Тэгээд Эмлигийн авраг болсон тий. За баяр хүргэе нэрээ. Тэгсэн. За баярлалаа. Баяр хүргэе. Эмлигийн авраг болсон. Одоо ингээд дээд лигийн ерөнхий дасгалжуулагч болох гэж байна уу? Ер нь яг зорилго бол удирдлагын зорилго бол биелсэн. Тэгээд Санта Мота явж байгаа л биеллээ. Ямар ч байсан эцсийн дүнтэй бол яг зорилгодоо хүрч чадсан болохоор маш happy байна өөрөө дотроо. Нэгэн юм тайвшрал мэдрээл тий. Нэг юм за одоо яах лээ гэдэг бодол орж ирээл энэ төр байна. Тэгээд эх жил бол ямар ч сан дээдлэг рүү орно. Орохдоо бол яг ахлах тасалжуулагчаар орох уу? Эсвэл одоо юу гэдэг нь туслах тасалжуулагч болоод дээрээ бас нэг гадаад мэргэжилтэд авчрах уу гэдгийг бол энэ зүүн багийнхантайгаа ярилцж байгаа шийднэ. Тэгээ миний хувьд бол яг аль алин дээр нь нээлттэй. Одоо жишээлбэл заахлах тасалжуулагч би чадахгүй гэгээд хойш суух тийм бол байхгүй. Эсвэл эсрэгээр би туслах болохгүй тий ахлагаар ажилланаа гэдэргээд тийм бас байхгүй. Би ч одоо үнэхээр сайн туршлагатай мэргэжилтнүүд ирэх юм бол тэтгэр хүмүүсээс бид нараас гоё суралцмаар байна тий. Үлдэх юм л одоо тэр нэг бидний яг сурж авч үлдэж байгаа юмнууд шүү дээ. Ер нь бол яг тэр хүмүүст хөрөнгө оруулж байгаа гэх юм уу тийм л бодолтой байна да. Тэгээ ямар ч сан баг бол дараагийн үйлрэлийнхаа евро гэх юм уу төлөлгөөр бол арай орж амжааг байна. Тийм ээ. Одоо нэг жоохон амсиж явах шиг байна тэг хүмүүс. Жоохон амсигээд нэг. Тэгээ би ч өөрөө бас яг саксны үний хувьд бол яг одоо би сүүлийн 1 сар бол бүр яг олдё гэж бодоо тий. За одоо нэг амар яа те нэг жоохон ингээд өөртөө нэг жоохон бас токсик юм аа. Ер нь Монголын саксыг манайхан хэр токсик гэж бодож байна. Одоо яг зүгээр миний хувьд штэ бодлоор бол угаасаа токсик байх бах ер нь. Ганцхан Монголын лигч гэлтгүү те. Тэгээ токсик гэдэг дээр бол хүлээн зөвшөөрч байна. Яа тэгэхээр хүн хоорондын ярилцаа. Тэгээ хүн болгон илүү юм хүсэж байгаа нэг нэгнээсээ дээрэс нь өөрснөө бас тэр минут ч гэдэг юм уу магадгүй байрлалын хувьд ч гэдэг юм уу те ролын хувьд ч гэдэг юм уу дандаа юм өөрөөсөө илүү юм өсч байгаа чадамжаасаа гэх юм уу. Тэгээ тэр болгоны огтлох цэг нь өөр байгаад байгаа учраас хүмүүсийн сэтгэл ханамжууд нь өөр байгаа те. Тэгэнгүүт тэн дээрээс нөгөө яг токсик юмнууд гарч иж байгаа. Тэгэхээр ганцхан Монголын лигч гэлтгүү ер нь хаасайгүй л яг энэ багийн спорт төр бол ялангуяа сагсан хүмүүст бол байх болов гэж бодож чинь. Тэгээд токсик дээр бол одоо ялч хүлээн зөвшөөрч байна тий. Тэг ер нь одоо сүүлийн жилүүд чинь бүр хурцтай. Бүр
токсик болж. Биш нөгөө ерөнхийдөө агуулгаараа нөгөө хурдстаа хөгжөөд ирэхээр нөгөө яг токсик моксик юмнууд чинь бүр улам л гарч эхэлж явах шиг ба шүү дээ. Тий. Тэгээ ер нь л спорт сонирхч бүх харах юу цэг нь саксуулж байгаа шүү дээ. Хөгжөөд ирэхээр. Тэгэхээр тэр токсикны ихс багасх нь бол тэгэл тэрийг дагаал ихсэхгүй л үү. Тийм байж ижил ер нь тэгэл загсан бөмбөг амттай л болно л доо тий. Өмнө нь болохоор юу гэдэг одоо бид эдийг тоглож явах үед ч гэдэг юм уу. Ахнар бол ахнар гэдэг ч юм уу тий. Ахнарын үг бол одоо магадгүй хуйлж гэдэг юм уу тий. Нэг тиймэрхүү маягаар зөвчсэн буруужсэн за окей тий үлэн зөвшөөр ингэ авчдаг гэсэн. Одоо нөгөө нэг цаг үе өөрчлөгдсөн. Залуучууд бас амар сайн хөгжчихсөн. Тийм болохоор яг тэр харилцаа бас жоохон нөгөө юмыг айгүй ингэж баланслалт дарж исэн юм шиг санагдаад байгаа надад бол. Одоо яг нэг юм асуудлыг ингэж намжаагаал ахнар дуураа төрүүлж дуураад ингэж чимэг болгочдөг ч юм уу те. Тэгэнгүүт одоо болохоор яг залуучууд өөрснөө нэг нөгөө ингэж бидний үеэс нэг өөр юм нэг нөгөө ингэж санал бодлоо хэлждэг, мэдрэмжээ хэлждэг те. Тийм дуртай гол дуртай, дургу бол дургу гэдгийг хэлждэг. Тэгэнгүүт тэрийг менеж хийн гэдэг нь өөрөө улам л хэцүү болоод байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Тэр бол бүр дасгалжуулагч нарын болон тэр багийн арын албаных нь бүр илүү хүн тусдаг баха гэж бодоод байгаа шүү дээ. Тэ. Зүг. За одоо яг дээдлийг тоглож ирсэнээс гэвэл одоо тулгаал тоглоог байх шиг тий. За тэгэнгүүт цэвлээ бол одоо олон жил тоглолцлоо. За ер нь одоо ингээд цаашдаа сакстай ямар холбоотой бай гэж бодож байна вэ? Яг уу сакстай тэгэл хамгийн ихний холбогдсон тоглохоо болсноос хойш холбогдсон юм их юм бол тэгэл Game Day podcast хийж эхэлсэн тий. Сакснаас угаасаа нөгөө алим нэг модноос хол унаад байдаг гэдэг шиг л одоо өөрийгөө өнгөрөөгөө л яваад байгаа шүү дээ манайс ч. Тэгэл Game Day podcast хийж эхэлсэн. Тэгээд энэ жилээс бол нөгөө хүүхдүүд рүү чиглэсэн амбук дээр нэг өнгөрсөн жилээс тий. Өнгөрсөн жилийн 8 сараас эхлээд сургуульд ажиллаж эхэлсэн. Тэгээ хүүхдүүдтэй хагасаа бүтсэндээ ажиллаад одоо яг л гоё саксанда өмнө ямар байсан гэдгээс арай өөр чиглэл рүү те тоглогч байсан бол одоо нөгөө хүүхдүүд рүү ингэж заад сургаж байгаа нэг тийм гоё ажилтай болсон. Тэрлэг үед ямар ч ажилтай байсан нөгөө дурлаж явдаг. Одоо ямар нэгэн ажил хийхэд нэг хүн чинь хүчээр явдаг зарим юм дургүй юм да те. Тэрэн шиг бол биш өглөө болгон 1-5 дахь өдөр хүртэл ажиллаа хийчээд хагасаа бүтсэнд бол яг хоббинийхээ одоо тий хүүхдүүд рүү чиглэж байгаа ажил руугаа ингэж явж байгаа болохоор тэр л үнэхээр юм бас гоё мэдрэмж юм байлээ. 5 дахь болонгууд нөгөө хуучин бол бас нэг 5 дахь ороймороо чин кофе шоп моп руу ингээл явчаад байдсан бол одоо ч нөгөө маргааш нь хагасааны өглөө битэр чи 8 цагаас бэлтгэл хийж явах тэнцээ хүүхдүүд төр кофе өнөртүүлээд очиж болохгүй шүү дээ тийм биз дээ. Тэгэхээр тэр мэр нөгөө юунууд чинь бас эрс багасаад. Ямар ч тийм юмгүй болоод хагас бүтсэнд бол айгуу тийм гоё юу гэх одоо нэг копиноос сэтгэл ханамжтай гэх юм тийм жоохон гоё л энэ да ер нь бол тийм манай цэвлэжин сая тасалжуулагчийн үлэх явс тийм одоо ч бас нөгөө дасгалжуулагчийн холбоо энтер гэж байгуулагдсанаас хойш ч одоо 3 дахь жилдээ болчихоо тийм тэгэнгүүт чинь заавал нөгөө өсвөрийн багийн дасгалжуулагч сиз зэрэг лицензтэй байх хэвээр дээдлийг болон эмлигийнхэн бол бие зэрэгч гэдэг юм уу те. Ингээд нөгөөдөлөө чи англиад өгчөнгүүд хүссэн болгон одоо юу гэдэг өсвөрийн багийн улсын аварга дасалжуулж чадахгүй. Хүссэн болгон эмлиг дээр очиж суугаал тэнцээ ингээл өмнө одоо дасалжуулагчаар ажиллаж байгаа үг юм уу тоглож байгаагүй ерөнхийдөө нэг жоохон дуршлаг багтаа нөхөр нэг багийг очиод дасалжуулаад харж бас айгүй гаднаас биднэрт харахад хүртэл нэг жоохон тийм байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мэрийг хүртэл ингэж цензуурлж ялгаж өгөөд тэр бие зэрэглэлийн сургалт мургалчин бол цаашаа бүр тэр авж байгаа шалгалт малгалт энтер ментер нь бол шаал өөр хүндрээд явчингууд окей тэнцээс чи яг нөгөө нэг тосн усаараа гэдэг шиг ялгараал яг л нөгөө саксан дотор байсан нөгөө тэр одоо насан туршийн багыг авч явах хэмжээний хүмүүс нь тэр лицензийн нөгөө шалгалтандаа тэнцэж явах жишээ нэ тэ одоо сая зэрэглэлийн юун дээр ч гэсэн харж байхад өмнө амбук их дээр ямар байсан мэдгүй. Манай сая юун дээр бол 100 гаруй хүнээс тэгэл эхний ээлжинд бол нэг 20 хүн л тэнцчихлээ. Тэр бол тэгтээ нөгөө амар одоо юу гэдэг хүнд хэцүү тийм юм байхгүй. Тэр авч байгаа 40 асуулт одоо тэгэл нэг практик юу энэ төр те. Тийм байхад л тэгэл бас гоё ингээ ялгаад өгчгөр бас нэг бодлын зүгээр нөгөө талаасаа
бас тэр нөгөө сурын мэдээ гэсэн хүмүүст яг гоё эхнээс нь нэг бодлогоор ингэж ийм дасгал ер нь бол өсвөрийн хүүхдүүд 10 настай хүүхд ийм дасгал сурцсан байх хэвээр 12-тай бол ийм 14-тай бол ийм ч гэдэм үү те ийм гоё зөвлөгөөнүүдийг өгөө явуулчихаар тэр дасгалжуулсан сургалт бас нэг талаас бас үр дүнтэй шиг санагдсан ш надад бол. За толгой сакстай холбоотой подкастаас гадна ер нь юу хийж байна вэ? Би чинь өөрөө ажиллал Unitel Group-т ажилладаг шүү дээ. Тэгэл ажиллаа гээл хажуугаар нь подкаст хийгээл. Тэгээд нэг жижиг сажиг тэмцээнд тоглож бол. Тэгэл байж энэ. Манайх ер нь ямар мэрэгчлэлтэй хүмүүс юм бэ? Би чинь яг дотоод аудитын чиглэлээр 10 юу юм бэ? 15 жил ажилласан юм шүү. Одоо ажиллаж байгаа юм. Одоо би өнгөрсөн оны 8 сард ажиллаа өгсөн. Хамгийн сүүлд нөгөө Тамбогдын нөгөө банкс Тамбогд финанс гэж байсан шүү дээ. Тинчээ ерөнхий аудитороор ажиллаж хагаад 3 жил ажиллаад. Тэрнээс өмнө бол Хаан банкны дотоод аудитт нэг 12 жил ажиллаад. Тэгээд ер нь бол аудитаар бол мэрэгчсэн. Баггүй юу? Уг нь бол яг дуршлаг талаасаа бол. Тэгээд сая сүүлд нэг сонголт хийх юм дээр тулаад угаасаа ч өөрөө бас бодож ирсэн нөгөө яг сакс руу яг 100% орчдгоо банк ажлыг ингээ хажуудалтаа ингээл үүрэл аваад яваад байдаг. Тоглогч багтааш тийм байсан. Коуч болсон анажсэн тийм байгаал яваал байсан. Тэгж жагаад сая нэг зориулж ер нь яг нөгөө Western Warriors санал ирэнгүүт нь зориулж нэг хөдөлөлтгөө шууд ажил өгцөн. Тэгээд эргэж бол ажилд ороогүй явж байгаа. Тэгээ одоо сонголтоо байсан биз дээ. Тийм ер нь бол одоо яг 100 саксараад явж байна гэсэн. Nice. Тэр бол амар том сонголтын өмнө тулсан юм биш үү? Наа чинь амар олон жилийн амьдралын карьер биш те. Яг насаараа ингээл хүнийг ингээл нүдрүү нь хараад за энэ бол ер нь бол нэг жоох юм яац юм байна да гэж шууд хараал мэддэг хүн байсан чи одоо шууд тий аудитор гэдэг хүн чинь бол амар шүү дээ тий хүнийг хараал шууд ингээл уншчихна гэсэн ер нь. Тэгтээ амар сон аудит сакс хоёр надад бол амар гоё огтлцсон шүү. Тий аль алинд нь хэрэг болоод идэг. Одоо жишээлбэл саксан дээр магадгүй баг дээр нэг асуудал гарлаа, үл ойлголцол үүслээ, тэгэнгүүт зарим тасалжуулагч нар бол нэг юм асуудлаас жоохон зугтах маягтай ингээд байдсан шүү дээ. Тэгэнгүүт би болохоор нөгөө өмнө яг тэр асуудлыг шийдэх талаас нь хөөцөлдөг одоо тийм уулзалтууд хийдэг гэсэн болохоор тийм уулзалтаас нэг айдаг байхгүй. Тэр нөгөө өмнө юм надад хэрэг болоод байгаа байхгүй. Тэгэл нэг эсрэг нэг уулзалтуудаа хийгээл уулзалтуудаа ярилцаал за ийм зорилготой ингэж уулзж байна гэл ингээ ярьчдаг. Тэгэнгүүт чинь надад бол амар гоё хэрэг болоод байгаа юм шиг аль аль. Аль аль нь одоо саксан буцаагаад аудит дээр хэрэг болно. Аудит нь саксан дээр хэрэг болно гэдэг ч юм уу те. Гэтэ яг сонголтын үед бол наач тэгэл том сонголт шүү те. 15 жилийн карьерийг хайн гэдэг чинь бас. Тийм шүү дээ. Одоо аудит ч одоо бас карьер үстэй. Гэхдээ одоо би бол жишээлбэл одоо аудитыг яг хамгийн доод цол гэх юм уу цолхийн одоо алтан тушаал гэх юм уу. Дотоод аудитор гэдгээс нь эхлээд тэгээд ахлах аудитороор Хаан банкнд байж агаад тэгээд одоо ерөнхий аудитор гэдэг чинь ер нь бол манай аудитын хамгийн дээдлийн лүм баггүй юу? Дотоод аудитын. Тэгвэл ерөнхий аудитороор бас нэг 3 жил ажиллаад үзчихлээ тий. Тэгээд ерөнхий бол CV гэх юм уу? Одоо бид чинь бас нэг CV-гээ бас боддоо шүү дээ давхар тий. Тэгэхээр ер нь нэлээд ажгүй болчлаа гидсэн байх үедээ баг юм шийдвэр гаргачихж байгаа байхгүй тий. Тий. Тэгэхээр бас жоохон миний хувьд бол заримдаа саннаа хөрхөн. Уг нь ажиллаа хийжсэн бол тэр гэж юм гээ тий. Одоо ер нь эргэж бодож байна. Хослуулвал ер нь яадаг ингээд. Хаяа бодох юмаа бас тэгэл мэдгүй яг одоо бол яг саксандаа явж байгаа бол нэг амар харамсаад гэх юм уу аудитад шалт юм реклам тэргээд харамсаад байх юм алга нэгдүгээр хоёрдугаар нөө буцаад аудитын карьерээ хөөсөн ч гэсэн бас боломж байгаа болохоор нэг хахтар санаа зовхгүй. За тэглэж одоо ямар мэрэгжилтэй тэгээд яаж явж ийн вэ? Би ч одоо худалдаа үйлдэн дээр сургуулийг нэгтлэнгийн анги төгсөөл. Тэгээ нийслэлийн газрын албанд ажилладаг шүү дээ би чинь. Одоолтлоо. Тий. Тэгээд яг нөгөө төлбөрийн хэлцэд ажилладаг байжгаад яг нөгөө бас манайх чинь дотоод шалгуураараа бас газар зохион байгуулагч болох ёстой гэсэн юутай. Төрийн албаны хуулиараа. Тэгээ нэг газрын өдөө аж ахуйн сургуулийн бас газрын анги төгссөн. Ерөнхийдөө тэгэл яг л төрийн албаагчаараа л ажилладаг. Тэгэл хагас самбуцаанда сайхан хүүхдүүдтэйгээ үз тараал байж энэ да. Зөө. Энэ ийм хувийн асуултууд шүү зөө. Одоо ингээл саксанд ч одоо ингээл бүгдээрээ та хэд маань айгүй олон жилийг ингээл зарцуулсан маа. Тэгээ одоо ингээ зүгээр бодохоор
Таад бол ингээл зөндөө хүмүүсээс асуудаг байх. Одоо би таад асууя л да тий. Яг сакс одоо яг таад юу гоо? Саксны гавьяа одоо яг хувь дээр ч одоо яаж илэрч ийн вэ? Сакс бол одоо би бол ингэж хэлэхэд дуртай л да. Сакс бол тэгэл ер нь олон саксчдын амьдралыг бол өгсөн л гэж боддоо штэ. Миний хувьд бол яг л миний бүх юмыг тэгэл яг сакстай холбоотой байсан те. Саксны үр өгөөжөөр одоо ингээл өнөөдрийн бие явж л байгаа байхгүй. Тэгэхээр бол миний хувьд бол сакс бол тэгэл 100% л гэж боддог. Ингээл ярилцаа сууж штэ те одоо тэр саксаар сууж штэ те. Би саксварг манай эхнэрийг би тэрийг танилцуулсан байж. Яа наач тоглож байгаа даасаа. Тий. Компани шим шиг л тоглож байхад би тэр цуг ажилтдаг байсан. Тэгэл тоглолтгүй байсан бол эхнэртэй харагдаач уу чи ер нь манай ер нь бүгдийг төгсөн гэж боддоо шүү. Манай ваяг чи хүмүүс одоо нэг тоглолтгүй хүмүүс орж ирэл суучлаа бит хоёртой нийлээл ингээл суучлаа муучлаа гэж бодд юм шиг байгаа. Манай ваяг чи уул нь харцаг багт хүртэл урагдаад яг тоглонгоо алдаа. Тэгээ өөрөө шийдвэрээ гаргасан гэд сүүлд би сонсч ирсэн. Тэр мөрийнүүд би тухайн үед мэдэхгүй энэ төрөөгийн найз айгүй хөрхөн мундаг тоглолтог заалуул гэж боддог. Дээдлигээс бус бүхэл тэмцээнд хөрх холбогчоор тоглолдог те мундаг штэ. Тэгэнгүүт сүүлд сонссон чаар харцаг багт уртаа огч дуудаад ингэжсэн. Тэгээд өөрөө бас нэг гоё хүний нэг этик гэх юм уу юу гэдэг те. За окей. Би бол дээдлийг биш яг тэрний бусдад нь тоглоё те. Баярлаа огшаа гэж хэлж исэн юм бэ лээ. Тэрийг сүүлд сонсчод бас гоё ингээд нэг хүний нэг гоё чанар байна те. Гэтэ бас би бол бас шуналтай сонгол байсан л да. Би бол ваа зөндөө хэлчихсэн. Одоо янз янзын гарууд лиг тоглож байгаа ш тийм. Ийм гараа тоглоод байгаа чи. Чи тоглолтоо орж ирэлтэй гэлдэг. Гаднаа чинь 70 бүгдийн дэ 80 ч тоглоос эсрэл. Тэгээд түрүүчийн асуултанд хариулахад бол би бол яг энэ дээр зөвхөн 100% саксуул яг бүх юмыг л өгсөн гэж бод. Надад миний бүх найз нөхдийг өгсөн, надад өөрт байгаа зан чанаруудыг өгсөн, тэ. Дээрээс нь надад энэ дотоод аудит гэдэг мэрэгжлийг ч гэсэн сакс өгсөн бохоо. Би хаан банкнд тэлрээр орчоод хаан банкны доторх тэмцээнээр Дорногов аймагт тэлрээр орчоод доторх тэмцээнээр салбараас ирж тоглож байгаа байхгүй. Тоглоод буцахад араас дотоод аудитаас нь манад орооч гэдэг санал ирж байгаа байхгүй. Тэгээ би тэр саксмакс тоглолтгүй байсан бол намайг авахгүй шүү дээ. Дээрээс нь би бас хэрвээ тийшээ ороогүй байсан бол дотоод аудит гэдэг ямар мэрэгжил гэдгийг ч би мэдэхгүй. Айгүй бол. Тэгээ айгүй бол нэгтлэн одоо маркетинг юу гэдгийг те шал өөр юмнууд борлуулалт тэгээ шал өөр юмар л явж байгаа юм байна. Тинчээ ороод өстой юу ч мэдэхгүй хөхт оронгуудаа бүхнийг яг тгээс нь сураал ингээл явангууд эн чин амар чухал мэрэгжлээсэн биш тэ засаглалыг хамгийн одоо зөв гэх юм уу зөв голдролт нь оруулах тэ хамгийн одоо нэг бордууд сионрын яг хамгийн ихтгэлтэй зөвлөгч нь л байгаа байхгүй юу ер нь бол та хэд ингэж явж гин ийшээ яваад байна одоо ингэж явмаар байна ч гэдэг юм уу тэ тийм зөвлөмжүүдийг өгдөг тийм позишн байгаа байхгүй тэгэнгүүт хүмүүс болохоор зүгээр шалган тэ энэ бол зүгээр шалгах гэж байгаа эсвэл нөгөө муухай гарал гэд бүх сухдаг гэл тэгдэж шүү дээ тэгээд нөгөө яг мэрэгжлээ дотор нэгээд ороод хийгээд үтсэнгүүт шал өөр зоригтой шал өөр мэрэгжлээ байгаа байхгүй тэгэхээр надад бол зүгээр бүх зүйлийг л өгсөн гэж боддог. Podcast room-ийн хамтрагчаар Simple Zelle application бид бүхэнтэй хамтран ажилладаг билээ. За тэгэхээр маш хэрэгтэй мэдээллийг та бүхэнд яг одоо хүргэх гэж байна. За автомашин миний хувьд за хоёр дахь гэр мэт санагддаг. За хаяа бол дотор нь ороод хувцас олчин хойно ачаагаа хийгээд явчин хаяа өдрийн цагаа идэж амжаагүй болвол машиндаа идчихнэ гих мэт. За тэгэхээр машина шинжлэх гэж байгаа. Эсвэл шинээр машин авах гэж байгаа хүмүүст Simple Zelle application автомашины зээлийг шинээр гаргаж ихээснийг дуулгахад таатай байна. Тэгэхээр зээлийн хувьд за 500 сая хүртэлх төгрөгийн автомашины зээлийг 96 сарын хугацаатаагаар бүр өдөрт нь гаргаж байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн автомашины зээлтэй холбоотой мэдээлэл авахыг хүсэх юм бол Simple Zelle application-ы Facebook хаяг руу ороод эсвэл 1800 1828 гэсэн дугаар руу залгах боломжтой. За илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах линкийг та бүхэн description хэсэгт байрлуулад өгчихсөн байгаа. Та бүхэн тийшээ ороод мэдээлэл авах боломжтой. Ингээд podcast room-ийн хамтрагчаар Simple Zelle application бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Харин тий би зүгээр яг энийг асуучвал гой санагдаа. Тэгэл одоо ингээд яг үндэ бас game day-ийг ер нь хэн санаачилсан юм бэ? Оо. Мистер Тулгаа санаачилсан юм ба шүү дээ. Ааха. Ер нь бол подкастн дээр яг хайртай спортоо ярилцаал, хайртай одоо хайртай спортынхаа тухай гоё
түүх ингээл ярилцаал. Ерөнхийдөө та хэд нэг юм айгүй их жоохон эртний юм ярих хэрэгтэй тий хамт тоглож исэн тоглогчдоо зарим нэг ингээ хүмүүсийн мэдхгүй хүмүүсийг та хэд айгүй ярьдаг нь айгүй надад айгүй гой санагддаг. Тэгээ ерөнхийдөө бас ажиллаа гой жаргаж хийж байгаа юу та хэд маань. Тэгээ одоо нөгөө сүүл бидэд бас ярьж лээсэн Содогийн орсон дугаар дээр жишээлбэл Содог бол хүмүүс комедийн Содоо л гэж харж байгаа байхгүй тий. Тэгэнгүүт подкастт оронгууд Содоо тэнд ямар тэгээ өөр нөлөөтэй одоо ямар их сэтгэл гаргаж өөрөөсөө одоо юу гэдэг мэдхгүй ямар ч өөрт нь ямар ч ашигтай юм те. Тэнгүүд яг тэр болгон дээр ингээд амар гоо сэтгэл дэвсээд ингээд сагсанд үнээр ингээд бүх сэтгэл зүрхээ зориулаад ингээд явж исэн гэдгийг хүмүүс цоошин нэр мэдж ирж байгаа байхгүй те. Тэнгүүд хүмүүс нэг Содогийн мэдхгүй үнцгийг харуулаад тэгэл яг тэрийг ярьж байгааг нь сонс сууж явахтаа за ер нь л подкастын марг гол зорилго яг биелээд яваад байгаа юм байна да гэдэг гой мэдрэмжийг аваад амар гой кайфтай суужсэн. Манай хоёр хувьд тэгээд тэр подкаст бичдэг манайх ч яг 2 цаг бичдэг шүү дээ. Тэгэл ер нь баг эвлүүлэг байхгүй тэгэл явцдаг шүү дээ үгүйс тий. Тэгэл тэр 2 цагийг ректараар эхлээл байж идэл цаанаас нь тэгэл за дуусгараа л гэж байгаа. Тэгэхээр чинь бол ер нь бол хэр жаргалтай байна гэдэг бол тэрнээс харагдах л байна тий. Зүгээр ингээл дөнгөж эхэлж байгаа юм шиг санагдаад ингээд л 2 цаг айл хэзээ өнгөрцөн байдаг хөөх. Яг нэг гоё халаал нэрээ орж идэл тий. Нэг дахиад 10 минут байхгүй юм хата гэж. Монхын дугаар бүр амар те. Дунд сургууль дээр явжсэн чинь подкаст дууссан шүү дээ. Тэр амар те. Яг гоё. Эхнээс нь ингээл яриад ингэж явсараа байгаа л яг гоё дунд сургууль дээр явжсэн чинь цаг нь дууссан. 2 цаг нь болцсон уу? Тий. Тэгээд дуусгараа гэж эхэлж байгаа юм чинь. Тэгээл за ямар ч амар их ярих юм үлдчихлээ гээл тэгээл алцсан. Тэгээд амбук яадаг ярьж байгаа л амбук за цаг төгсөн байна гэдэг юм. Тэр өөр чи яасан гүрийг. Амбук гэж хиндэ ч хагнаж байгаа юм. Нөгөө найруулагч ингээд зааха дуусгараа болцсон шүү гээл цаглцсан шүү гээл хэлж байгаа шүү те. Тэгэл би яг ингээл өндөлцөөл эхэлсэн зэ. Буцаа барайл ингээл дуусгачих гал ингээл энэ хоёр яг миний бие хилэмжээс мэдэнгүүтээ шууд над руу юусаа харахгүй зэ. Над руу юусаа харахгүй яг зочинтойгоо ингэж харж ярьж байгаа л нэг асуулт байна гээл нэг асуулт нэмээл энэ би ингээл дохиол ингээл байхгүй гээл дуусаа ингээл харахгүй гүрийгээд байгаа юм чинь ярьж. Аа. За хэдүүлээ энэ жилийн дээдлигийн яриа руу халт орох уу? Тэгэл та. Тийм. За тэгээд энэ жилийн дээдлиг ер нь өмнөх жилүүдээс юугаараа илүү дэвшилттэй сайжирч орж ирэх гэж маа харж байна вэ? Жилүүдэд л нэг тийм онцлог байна те. Энэ жилийн лигийн онцлог гэвэл өрсөлдөөн болстой амар л. Хамгийн онцлог нь бол надад өрсөлдөөн л гэсэн. Доошоо дээшээ аль алинд нь доошоо шууд ундаг болсон болохоор. Тэр л хамгийн онцлог гэвэл тэр л. Тийм байна. Яг дулгаатай бас санал нэгтэй нөгөө эмлигийн аврагын шууд дээшээ орно гингүүт эмлиг рүү хүртэл нөгөө хөдөлгөөн амар орж байгаа. Хөдөлгөөн дээрээс залуучууд доошоо бууж тоглодог ч юм уу те. Эмлигт авраг авахыг тэнчнээс бас доороос хүмүүс амар хүсэж чинь те. Тэгээд энэ жилийн яг тэр ер нь дулгаатай л санал нэг байгаа юм байна. 8 10 баг биш үү лээ? 10 багчтай ингээл хийгсэж байгаа. 10 багч нь яг л сансныг хүртэл өрсөлдөг өгөх юм бол металл ах шиг байна. Тэ бусдаар бол тэгэл тэр өрсөлдөй юм бол үнэхээр тоглолт болгоно л амар байлаа шүү дээ. Тэгтээ биш дээ. Металл яг сансныг хүртэл өрсөлдөг юм уу гэхээр металл чинь сүүлийн тоглолт хүртлээ 9-р байранд байх боломжтой. Тим тоглолтуудыг хийж явсан шүү дээ. Тийм л дээ. Тэгтээ тэр металл ахгүй. Металл чинь бүр 3 жил дараалал финалт гэдэг тунал хийж байгаа. Финалистууд тэгэхэр чинь. Одоо жишээлбэл энэ жилийн хамгийн гоё юм нь надад л дээдлийн 3, доотлын 3 бүгд ингээд жигдэрсэн зэ плей-оффд үлдэх гэж байгаа 8 багийн. Яг 8 баг нь бол үлдэхин тодорхой болсон хайрцаглагдсан. Тэгсэн мөртлөө сүүлийн өдөр дээдлийн 3 яаж солигдож болно? Доотлын 3 яаж солигдож болно? Тэр бол бүр үнэхээр тэд үзэж баг нэгээр гараад яг 6 гаргах чийсэн 6 гаргах чансаатай 8 гарсан багтаа таарах ч юм уу те. Амар сонир болж байгаа хгүй те. Тэгэнгүүт тэн дээрээс зүгээр өмнө ч юм бол за майнерс баг үлрэлт хожигдохгүй явчин те. Сүүлд нь хүлгүүд байна те. Үлрэлт ямар баг хожигдлгүй ч ах уу. За ганц нэг хожигдолтой ч юм уу ингээд тасаргаа дэрүүлээд ингээд ороод ирдэг те. Тэгэнгүүт энэ жилийн хувьд бол тэр бол шал өөр байлаа. Өөр мэдрэмж байлаа. Дээрээс нь сая хэлсэн манай хоёр хэлсэн холбооны тэр бодлого тэр шийдвэрийн гаргалт бол үнэхээр бүүн бүр яг хамаг юмыг шийдэд өгсөн. Дээрээс нь цаанаасаа нөгөө лигийн хуваар өөр амар зэвүүн
байлаа. Бүр мэдгүй одоо урдчлаад баг харж марж байгаа гаргацсан гэмээр юм. Одоо жишээлбэл эмэгтэй лигийн улирлын бүх багуудыг оролцуулаад штэ. Улирлын хамгийн сүүлийн тоглолт нь тэнд хідээр гарах вэ гэдгийг үзэж байгаа тоглолт. Хожис нь гараад хожигдсон молторч гэдэг юм уу те. Тим зэвэн тоглолт байгаа байхгүй. Тэр чинь одоо бүр хуваар гаргалтын хувьд бол боломжгүй шүү дээ. Ер нь бол яаж тэгж гаргах юм бэ те. Тэг чинь бүр тэгэл эрэгтэй лигийн сүүлийн хуваарууд байна, тоглолтууд байна те. Энэ жилийн бас онцлог нэг юу шүү дээ. Холбооны цом. Тэрээс гоё тэмцээсэн. Тийм те. Холбооны цом гоё байсан шүү дээ те. Нэг үндэсний нэг бас нэг ондоо шилдэг юм дээ боллоо те. Бас дотроо. Тийм те. Би юу ингэж бодсон. За мэдхгүй одоо би бодоод чиг яах яг үндэ. За метал гэдэг баяа бүгдээр бодож үзье л да тий. За ингээ 3 жил финалттсан хамгийн гол нь одоо магадгүй юугаараа фэнүүдийнхээ тоогоор за Apes хасын дараа Knights 3-ын дараа орж ирэх юм том франчайз баг болж орж ирж байгаа байхгүй тий. Ууг нь бол тэгсэн чи хасагдцсан. Тэгээ одоо фэнүүд нь яах юм те. Одоо тэгэл сүүл жишээлбэл мөгч ингээл нөө металлын фэнүүд хайжсан яасан эсгүй тэгэл угаасаа эн чи хожил бүгдийг шийддэг шүү дээ. Хожигдээд байгаа баг тэгэл хэцүү шүү дээ те. Тэгээ одоо эм лигийн багийг заавал дэмжих ёстой юм уу ч гэдэг юм уу. Тийм сонин асуулт гарч ирээд. Тэгэхээр энэ дэр нэг юм зохицуулт хийх юм болов гэж би зүгээр дотроо зүгээр бодоод надад бол энэ амар хайрын санагдсан. Одоо шууд метал байхгүй болчихлоо шүү дээ те шууд. Тэгээд тэр фэнүүд нь одоо яах хэвчээ цоо шин баг дэмжих ёстой юм уу те. Эсвэл эм лигийн баг дэмжих ёстой юм уу гэд. Тэгэхээр энэ дэр зүгээр яах ёстой юм бол. Одоо фэнүүдийн хувьд гэх юм бол за миний бодлоор бол Намбукын багийн фэнүүд байгаа шүү дээ. Тэд чинь хуучин танангийн фэнүүд ер нь гол цөмөнд яваад байгаа шүү дээ. Тий. Тэгж байгаа бах тий. Бар тэгээ явах болов гэж би бодож байна. Металлын фэнүүд бол За жишээлбэл тэр Western Warriors-ийн фэнүүд гэх юм бол одоогийн баг Visage Knights-ийн фэнүүд байх гэдэг байхгүй юу? Тэгэнгүүт тэнд нөгөө Visage Knights ч нөгөө гард гэдэг яг нэг тэр юма агуулга баг ингээд алдсан ч шахав юм уу те. Тэгж фэнүүд нь харангуудаа тэнд дээдлихт очиж дэмжиж яхаар баг энд Warriors-ыг очиж дэмжиж гэдэг ч юм уу. Тийм сонголтын дээр очингуудаа амар их хийж дэмжиж байгаа байхгүй манай багийн тоглолтуудыг амар их үзэж байгаа. Тэр би бол металлын фэнүүд дагаал явах гэж бодож байна. Дээрчсэн доорч байсан дагаал явах. Асуулт нь болохоор метал одоо 3 жил дараалаад финалтцсан баг ингээ унах нь өөрөө зөв юм уу? Хэдий 1 жил фейлдсэн ч гэсэн те. Унах нь өөрөө зөв юм уу гэдэг асуулт байна зөв. Тий одоо нэг зохицуулалтын талаар асууж байгаа юм болов те. Энэ дэр нэг юм зохицуулалт байхгүй бол за яг хөө мэдээж үнэхээр металлын фэнүүд бол магадгүй эм рүүгээ очиод ингээд үцгийг бол тэр хувийн сонголт байх. Гэхдээ яг бодит үнэн дээр бол талаас илүү хувь нь бол очиж үзэхгүй байхгүй. Магадгүй 20-30% нь бол очиод үзэх байх. 70-80% нь бол миний бодлоор бол үзэхэ болно. Тэгэхээр энэ өөрөө нөгөө нэг лиг чинь өөрөө бас тэр том гой community-г алдчихж байгаа ч гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө лигийн өөрөө үзэгчээ барих бодлогод нь бас энэ одоо нөлөөлж байгаа ч юм уу те. Тэгэхээр энэ нэг юм арга байт юм болов. Би зүгээр асууж байгаа шүү баг таайтайсан. Энийг одоо гадны лиг ямар ч юм дээ те гэж бодоод байгаа байхгүй би. Евролиг мэг ч юм бол бүгдээр л унаал босоод ингээл явж байгаа ш доошоо унаал. Тэр чинь бол амар олон жил явцсан ингээд хэрэгжил явцсан систем байгаа шүү дээ. Тэрийг л сая Монгол оруулж ирж байгаа юм бол гэж бодсон. Доошоо ундаг бай, доороос гаргаж ирдэг бай гээд доороо хөгжлөлийг гээд байжлаа тий. Тэрний өрсөлдөөнийг сайжруулахын тулд төр үсэн дээшгээ орё. Хоёрт орсон дараагийн багта тоглож темплейний тоглолт. Энэ л өөрөө зохицуулт юм бол түүнээс ингээд яг за энэ та 3 жил ингээд финалтсан баг байна. Тэгэхээр одоо ингээд унахгүй гэхээр одоо хэд 8-д орсон баг унах юм уу? Одоо санжиж ярьж байгаагаар бол за бас юм биш үү. Би нөгөө яг нөгөө өнцгөөс нь бас бодож үзсэн чинь эн чинь буцаагаад нөгөө эмлигийнхаа үзэгчийг нэмж яагаад тий юм бэ штэ тий. Тэгэхээр бид нар бас хугацаа л хэрэгтэй юм байна да тий. Эндээ дасах. Miners ч нэг амар тасархай болцсон нэг үе байгаа штэ тий. Төрүүлээл тий. Тоглолтондоо хожигдохгүй ч байд юм уу. Ийм үед бол Miners-ийн фэнүүд ямар их байлаа. Тэгэнгүүт одоо нодлонгийн Miners-ийн фэнүүдийн тоо энтриг ингээд харьцуулаад үзэнгүүт зүгээр шууд ингээд тэнгэр газар явуулсан. Бараг 50% байх болчих жоохгүй. Тэгээ би нодлон бас подкастаар ярьж байстай нөгөө Miners нөгөө фэнүүд яач гой үнж байл та гэд мандаж явахт нь тэгж байсан бол тэгээд жоохон гундаж явахт нь бас цугл байл та тийм ээ. Яг тэрэн шиг л одоо яг үнж фэнүүд нь бол юугаа металла дагаал явах байх л гэж бодож байна. Гэтэ тэн дээр нөх амар
үзэгчдийг бол буруутгаад дэмий явах. Яг тэгэхээр тэд чинь бас кайф авах гэдэг шүү дээ. Дэмжиж байгаа багасаа. Тэр хожлоос нь кайф авах гэдэг шүү дээ. Тэгэнгүүт одоо жишээлбэл энэ жилийн металлын фэнүүд бол баг кайфаас илүү аюу их стресс авлаа шүү дээ. Багтайгаа хамт хожигдоол, хамт стресстэй, хамт нервтэй л тий. Тэгэхээр тэр хүмүүсийг бол нэг амар үнж байсангүй гэж буруутгах бол угаасаа NBA дээр ч гэсэн байдаг шүү дээ. Нөгөө тоглогч нар дагаал явж идэг фэнүүд байдаг. Эсвэл яг баг дагж явж идэг фэнүүд байдаг. Тэгэхээр хүн хүний сонголт байхгүй. Би яг миний легаси яг алинд нь байх юм те гэдэг сонголт бол зохицуултын хувьд юу гэж бодож байгаа. Зохицуултын хувьд бол бидний яг ундаг системээр магадгүй тодорхой хэдэн жил бол заавал явах хэрэгтэй. Ер нь. Тэгжээж хоёр лигийнхэн төвшинг ойролцоо авчирч одоо жишээлбэл G-лиг NBA 2 байна те. Доошооч унж болдог, дээшээч гарч болдог, тэгэл ингээл тоглоал явдаг. Тэгэнгүүт магадгүй зүгээр бүх баг доотлолтоо хөгжлийн лигийн багтай болоод тэгээ яг нөгөө нэг тоглогчдынхаа хөгжилд анхаарад дээр дооргуу тоглоод эхлэх юм бол тэр цаг үед бол унах ямар ч шаардлага байхгүй. Тийм л юм байна тий. Унах ямар ч шаардлага байхгүй. Тэгэнгүүт одоо ч юм болохоор нэгдүгээрт бас нөгөө лиг рүү орж ирнэ гэдэг босгыг амар өндөр тавьж өгч байгаа байхгүй. Чи хэрвээ цоошин баг байгуулад одоо Western Warriors-ын тий баг байгуулад дээд лиг рүү ормоор байгаа бол чи зүгээр шууд мөнгө төлөө дээд лиг рүү орж ирнэ гэж байхгүй. Тодорхой хэмжээний цаг хугацаа зарцуулна. Чи үзэхтэй юм уу? Одоо жишээлбэл хөгжлийн лигт тоглоод тим лагийн бол хожчих тий. Хожоод үзчих. Тэгээ авраг авчих тий. Тэгжээж дээшээ орно гэдэг имийг л оруулаад ирчих гэсэн үг. Тэгмүүд хэн нэгэн дээшээ орохын тулд хэн нэгэн доош унжил таарна тий. Тэгэхээр угаасаа би бол тодорхой нэг хэдэн жил бол энэ үргэлжлээд яваасаа л гэж харж байгаа. Тэгээ багууд өөрснөө бүр яг Европын том клубүүд шиг магадгүй хэдэн зэрэглэлийн багтай болоод одоо бүр хүүхдийн багтай энтер болоод тийм болоод ирэхийн цагт бол угаасаа тэгэл цаг хугацааны ирэхээр алга болголоо. Ингэснээр ер нь баг шатчатаа сайжруулж байгаа юм байна гэж ойлгож болох юм байна тий. Тэгэхээр энд нөө бид нар магадгүй тасаагүй байна тий. Тасаагүй. Тийм ээ. Одоо жоохон цаг хугацаа л хэрэгтэй юм байна л да. Тасаагүйгээс гадна амар их хариуцлага олчихж байгаа байхгүй. Бид нар нэг жилч хийх гэж болохгүй болчихж байгаа байхгүй. Тэ? Одоо мундаг том багуудын хувьд импорт дээр хийх гэж болохгүй болчихж байна. Том тоглогчдынхаа бэрхшээл гэмтэл дээр амар сайн анхаарах хэрэгтэй болчихж байна. Яагаад тэгэхээр металлыг уугнаа ингээд нуруунд дээр үүрж явжсэн зүгээр уугнаагийн бэрхшээл дээрээс харагдчихж байгаа байхгүй. Маргад гэдэг тэр ур чадвартай мундаг тоглогчийг авчирсан мөртлөө уугнаатай байсан үешгээ байж чадахгүй байхгүй. Дээрэс нь баясаг явуулахдаа баясагийн оронд одоо хэнийг тоглуулахын гэнгүүт маргад байсан тийм үү. Тэгэнгүүт маргад бол баясаа хоёрын хооронд нэг ялгаатай юм. Баясаа бол бөмбөггүйч тоглолцдог те. Маргад бол илүү бөмбөгтэй тоглодог тоглогч байгаа байхгүй. Тэгмэд уугнаа чи өөрөө бас холбогчийн байрал дээр бас илүү бөмбөгтэй тоглодог. Яг нэг юм өвгж тоглодог биш. Өөрөө ингэж оноо моноо авч тоглолтод орж ирдэг ийм тоглогч нар болчиход. Тэгэнгүүт илүү нөгөө бөмбөгний ийм хуваарлтууд нь баланс нь жоо алдагдсан байж магадгүй л гэж зүгээр харсан. Метал нэг үлдэх шанс нь миний зүгээр бодол шүү. Энэ юу вэ гэхээр одоо доороос гарч ирж байгаа багууд TLG ч гэдэм үү Warriors эдгээр бол хүний нөөц бас дээдэлтэй үзэх хэмжээнд чинь хүний нөөц чинь жоохон дотоо орж ирж байгаа шүү дээ ростер тийм биз. Тэгэнгүүт яг хуу металтай нэгддэг ч юм уу. Тэгж металлыг нэг авч үлдэх юм гэж би зүгээр л харж байгаа. Үнцэг надад шипи өгöd юм. Үгүй зүгээр юу ярьж байхгүй. Тэгэхгүй багууд чинь болохоор яаж юм гэхээр одоо яг 2-3 жил шууд нөгөө гэрээгээр ингээ бариад шүү дээ. Тэ? Хуугааг л сая nice ингэж зээлэр тоглуулсан уу гэхээс бусдын нууд зүгээр ингээ барьцсан байж байгаа шүү дээ. Тэгэхээр юу л одоо доороос гарч ирж байгаа багууд бол хүн олдно гэдэг бол бас нэг том даваа шүү. Одоо бол зүгээр бас л амар сонирн болох байхгүй. Тийм үст. Яг одоо дараагийнхаа нөгөө дайралт руугаа явхад л тэгэл шууд ингээл хантаа толох байхгүй. Баахан гэрээтэй тоглогч те. Тэдрийг одоо мөнгөөр зодж авах гэдэг чинь бас нэг амар том одоо юу вэ? Тэгээ явах уу явахгүй юу гээл тэгэл тэр гой одоо коуч нарын баг арын алба яаж ажиллах уу гэдгээс гой залуу баг бүрдүүлээд энтергээ бас байж болно шүү дээ те. Ер нь хүний нөөц дээр бол жоохон хэцүү даваатай тулж хэлж байгаа л гэж би харж байгаа шүү дээ. Доороос гарч ирж байгаа багуудыг бол яг нөгөө хин Warriors ч юм бол яг нэг гол цөмөд бол байж л байгаа юм л да. Тэр чинь яг тэрнгүүрийн нүдэн гэдэг чинь бол бас чанга шүү дээ. 1000 одоо 2 3 том сайн легоноор авчирлаа гэхэд бас л
Тэгээд хэцүү. Одоо тэгээд багууд ер тоглогч нар багтаа гэрээ ихтэй юм баг тэгээд гэрээндээ заалт оруулах юм шүү. Эмрүү унууд би дээшээ тоглоно. Би дээшээ явна шүү чөлөөтэй. Одоо тэгээд бас ингээл хөгжөөл явах юм байна л. Одоо шилбэл буйдаах бол хизээч ингээ шин кейс шүү дээ наа чинь тий. Хизээч одоо багаа жишээлбэл эмрүү унна гэж төсөөлөөгүй байгаа байхгүй. Тийм шүү тий. Ягаад ч төсөөлөхөвдөө ер нь бол 3 жил дараалал финалцсан баг чинь тийм биз дээ. Юу аврагал төсөөлж байгаа шүү дээ тийм. Аа. Тэгэнгүүт тэр нь юун дээр санагдаж юм гэхээр бүх тоглогч нар магадгүй 3 жилийн гэрээтэй. 3 шүү дээ тийм. Тэгэнгүүт бид нар одоо ирэх жил ууган баярыг ингээл хөгжлийн лигт ингээл тоглоал явж байна. Ууган баяр ч одоо Монголын номер 1, 2, 3 холбон тоглогчийн байрал дээр гэж яригдж байгаа тоглогчтой тийм тоглогчийг хөгжлийн лигт бүтэн жил тоглоулна гэдэг бол хувь тоглогчийн үүднээс ч тэр лигийн үүднээс ч тэр те бас амар хайрын санагдаж байгаа байхгүй тий. Одоо тэр чинь магадгүй дээд лигийн MVP-ийн төвшөнд яригдж явах хэвээр дээд лигийн MVP аавна гэдэг ийм зорилго тавьсан бэлтгэл хийж явах хэвээр тий. Тим тоглогч байхад хөгжлийн лигт тоглолцсонгүй чинь гэхээр төсөөлөгдөхгүй л байна. Ер нь бол айгууц. Би айгуусан ингэж бодоод байгаа шүү дээ. Энэ зүгээр миний бодол шүү заа. Хөгжилтэй ч гэж магадгүй зүгээр би жижигэд ууган баярт өөрөө нэг хоч өгсөн ба. Гэлийн татах гэдэг. Game changer гэж хараад байгаа. 3 жил финалцсан багийг байхгүй болоход шууд хасагдж байгаа байхгүй тий. Тэгтэл тэр хүн тоглолтыг эргүүлэх хүн байгаа байхгүй тий. Лигийг эргүүлэх хэмжээний хүн байна буюу би гэлийн татах гэж зүгээр өөрөө ингэ хэлээд байгаа байхгүй тий. Зүгээр яг надтай хүмүүс санал нийлэхгүй байж болно л доо. Гац финал гэдэг. Тий гац тий. Гац финал, гац би одоо үснэ энэ гэдэг шиг. Тим амир хүчтэй тоглож байсан болов уу гэж бодоод байна. Гэхдээ яг би зүгээр уугагийн оронд байсан бол айгу муухагаар бодъё заяа. Баг насагчингууд уугаад бас би ч юм бас ийм байсан биш гэж бас бодож байгаа гэж зүгээр бодоод. Тийм бодол төрж байгаа болов уу гэж зүгээр бодсон шүү дээ. Наад ч бас өнцөг ш. Наадах ч юм бол бас өнцөг ш. Тэгээ одоо зөвөр магадгүй өнгөрсөн жилүүдэд за уугаа бол яалчгүй бүхнийг л хийсэн шүү дээ. Одоо жижигээ бол те бүхнийг хийсэн шүү дээ. Тэгэнгүүт би бас зөвөр нэг юм хараад байгаа. Одоо ингээд илүү нөгөө аврагын дайралт хийж байгаа багууд энэ төр шүү дээ. Тэднэрт бас нэг боломж гараад ирчих юм болов уу гэж хараад байгаа юм. Магадгүй зээлэр чамаагүй шүү дээ. Уугнаг те зээлэр чамаагүй нэг жил тоглуулаад Михаил өөрснөө үлдсэн тоглогчдороо бидэд ямар зэмлийг авраг аваад эргээ ороод ирнэ. Тэгэхээр уугнагаа эргээд авчна гэдэг ч юм уу. Тэгэнгүүт одоо асан илүүдийг зогсоож чадахгүйгаа гэдэг юм уу багууд байна шүү дээ. Тэгсэн мөртлөө бүгд жил болгон аврагын амбицтай орж ирдэг. За Эпс байна. Магадгүй за Knights байна те. Одоо Боднос байна ч гэдэг юм уу. Эдгээр багуудад бол амар гоё боломж гараад ирчих юм болов уу гэж давхар хараад байгаа хөөх. Тэгээ юу болох нь харж лээ те. Манайха түкээ тоглолт шүү дээ те. Тоглогчтой өвөр бол гарч ирдэ шүү дээ. Монголын хамгийн өндөр өөрөөлтөй тоглогч тааны бодлоор хин юм бэ? Одоо актив байгаа тоглогчдаас бүх үзүүлэлтүүд нь одоо айгүй өндөр гэсэн үг шүү дээ. Жилийн жилд нэг леброн төрүүлдэг байсан шиг л яг хүн болгоны өвөр бол өөр байгаа шүү дээ. Би бол хамгийн өндөр өвөр бол дэлгөө Эпси дэлгөө нөө. Би дэлгөөнлөгч л. Дэлгөөн гой те. 99 үү? За яг 99 баг гэхэд нөгөө одоо тэр чин амар олон юунуудынх нь 3 шидэлт гэдэг юм уу, торгуулийн шидэлт гэдэг юм уу, хувьд нь ингээ нийлж байгаа штэ. Тэр болгоныг ингээ базаад жишээлбэл дамжуулт өгөх чадвар мадрч гэдэг юм уу. Тэр болгоныг самбраас авах чадвар, оноо авах чадвар гэдэг ч юм уу. Тэр болгоныг базаад ингээ харах юм бол яг дэлгөөн шиг тийм олон талт тоглолттой тим орж ирэхгүй байхгүй. Дээрэс нь одоо юу гэдэг хаалт маалтж байна те. Тэгэхээр дэлгөөн миний хувьд бол. Окей. Барса орж ирч. Бас л яг өндөр нуруу одоо самбараас ч гэсэн сайн авдаг шүү дээ. Тэгэл яг дүлгөнөөс тэр юмар дутууч гэсэндээ бусд гүйцэтгэл ер нь л тэгэл жигд. Тэгэл бага аваад явж шүү дээ. Биш Барсагийн самбар гэснээс гайс харснаа. EASL-ийн нөгөө нэг стат лидерүүд дээр 1.8 блоктой азаа тэргүүлж байгаа байхгүй блокийн. За оноо нь болохоор локал тамирчичуд гэхдээ нөгөө импорт ороогүй. Ухаан лигийн багийн локал тоглогч. Тэгэнгүүт 50-ны нөгөө нэг 69-тэй ч үлээ нөхөр оноо дундаж оноо алта тэргүүлж байгаа. Тэгсэн чинь самраа хэн тэргүүлж гэсэн чинь Барса явжсэн шүү. Пүү тийм. Тий. Нэг зураг явж ирсэн шүү дээ. Тийм одоо яг бүр тоог нь хараадах. Би бүр тэрийг хараад шок. Тийм. Самбар дээр юу хийж байгаа юм бэ гэж бодогдоод бүр. Тэгээд
ер нь тэр мөрөөс ингээл харах юм бол Барсаа бас байж болох юм бэ шүү. Одоо шилжүүлнэ шүү. 5.8 самартай. Тийм үү? What? Тэгм 1.2 блоктай Алтан гэрлийн А2 юун дээр блок дээр байгаа. Тэгээд Бас стилээр явж явахтай тэгвэл Барсаа. стилээр болохоор 1.8-тай өөр тоглогч байна. Ан Ён Жун гэнэ. За бараг солонгос юм шиг байна. Солонгосолтой юм шиг шүү дээ. Юн Жунс яг нь болохоор 7 ассистаар тэргүүлж ассист ребаунд хоёрыг андуурсан болов гэсэн чи үгүй байхгүй. Тэгэхээр 5.8-тай EASL-т бол 5.8 самбартай Барсаа тэргүүлж байна. Амар мэдэрч Барсаа ч өндөр надад ч цэцэн юм л шүү дээ. Тэр яг цэцэн юм л би бурхан минь. Тэгээ барьж гарч ирээд тогчоод байгаа шүү дээ. Амар тий. Эргэж харж явжсэн тий. Эргэж харж ирсэн тогчоод байгаа шүү. Барсагийн тэр гоё юм уу ядаа тий. Тэр догч байгаа тэр зурган дээр байгаа гоё юм уу ядаа тий. Тий. Йоо тий. Барилаа. Бомбдолцсон юм аа шээ. Нөгөө цэнгэлтийн гадаа байдаг нэг хөшөөтэй их төстэй харагдаж байгаа шүү дээ. Тий. Аварга хөшөөтэй. Тэр амар шүү дээ. Подкаст рүүмийн хамтрагчаар Zubroco бид бүхэнтэй хамтран ажилладаг үлээ. Тэгэхээр да Zubroco брендийн цоо шин нэр төрлийн бүтээгдэхүүн байна. За Монголын дэлгүүрүүдээр худалдаанд гарч ирсэн байгаа. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүний хувьд Zubroco Charna гэдэг нэртэй бөгөөд за Zubroco брендийн арай илүү премиум хувилбар юм. Тэгэхээр Charna брендийн хувьд өндөр чанарын сонгомол үр тарианаас гаргаж авсан хамгийн сайн спиртийг ашигладаг бөгөөд за аманд илүү дүүрэн тэнцвэртэй мэдрэмжийг өгдөг спирт юм. Тиймээс согтууруулах ундааны талаар мэдлэгтэй хүмүүс маань анх амсаад л мэдхээр илүү тийм сайн чанартай бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр савлгааны хувьд ч гэсэндээ ялгаатай за хар шил амун минимал дизайнтай болсон байгаа. Өнөөдөр хэрэглэгчид Zubroco брендийг чанартай арх гэдгээр нь аль хэдийн мэддэг болсон. Тэгвэл Charna бол тэр итгэлийг илүү өндөр түвшинд баталгаажуулж байгаа хувилбар гэж ойлгож болно. Ингээд подкаст рүүмийн хамтрагчаар Zubroco брэнд бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Шинэ бүтээгдэхүүн Charna. За тулгаа өөр болоорой хэлэх үү? За надад бол Bolco орж ирж байсан. Өөр болоорой нэгтгэж үү? Зөв. Тэр багийг хөдөлгөж байгаа, зохион байгуулж байгаа. Тэгээ оноо авж ийн, оноо ахуулж ийн гэдэг. Bolco орж ирж. Би нэг NBA live хэд дээр ч үлээ нэг 2005 дээр ч үлээ 6 дээр нэг KG ч нэ Timberwolves таахта 98 билүү 95 билүү 99 байдаг байхгүй. 99 Түкийн анхны 99-тэй хүн чинь KG байсан шүү дээ. Тэгээ яг баг нь бол нэг амар юу байдаг. Нэг амар клатч биш. Тэгсэн 90 яг өвөр бол 99 байгаа гэдэг те. Disprove-тэй. Яг тэрүүгээр би төсөөлөд байгаа байхгүй. Тэнгүүд надаа ягаад ч юм баясаа орж ирээд байгаа. Нэг байсална. Тэг ингэ байсаглаа өвөр болоор бас нэгтэж магадгүй. Араас магадгүй дөлгөөн байгаа. За тэгэл ёстой Барсаа гэл явах юм болоо гэж бодоод байгаа. За окей энийг явсан дээр махаа. Одоо гарааны 5 сэлгээтэй асууна. Гэхдээ яг одоо ингээд яг ярддаг хүмүүс ороод ирсэн юм чинь би арай өөрчлөе гэж бодож байгаа. За яг актив байгаа тоглогчдоос гарааны 5 сэлгээтэй. За зодог тайлцсан тамирчдоос гарааны 5 сэлгээтэй ингээ хэлье гэж бодлоо. За санаачлагч тулгаагаас эхлэе. Бүгд актив хоёр идэхгүй эхлээд. За сэлгээд нэхэр хідэн сэлгээ юм. Нэг сэлгээ. Нэг сэлгээ ийм шүү. Хинж суусан байсан оронд нь оролж чадах хүн гэж бодсон шүү дээ. Байрлал бүр дээр. Байрлал бүр дээр 5 байрлал дээр. Актив хэрч одоо тэгээ санчрын тэр орох уу? Орно шүү дээ одоо тоглож байгаа юм чи. За бодох юм ээ. За бодъё. За хэл бэлэн бамбукч бэлэн штэ гэж орж ирсэн шүү дээ. Бэлэн бэл угаасаа. За окей. За бамбукс эхлэе. Активээс эхлэх юм уу? За активээс эхлэе. За юун дээр албагч дээр Bolco. За. 2 номер дээр болохоор Санчир. За нэг дээр Bolco, 2 дээр Санчир. Энд чинь нөгөө яг одоогийн юу биш шүү дээ тий. Ер нь л дандаа нөгөө тоглогч болгоны хамгийн өндөр чанс тий. Актив тоглож байгаа тоглогчдоос 5 гэж байгаа шүү дээ. Харин тийм. Гэхдээ нөгөө актив тоглож одоо чинь Санчирын чинь бол би яг Legacy-г тооцох юм уу гэдэг юм уу? Баг бүрдүүлэх юм уу гэж хамгийн таазаар нэг гэдэг юм уу? Legacy ур чадвар байна. Баг бүрдүүлэхгүй шүү дээ. Зүгээр л яг яг байрал бүр дээр нь л хэлж байгаа. Legacy-г тооцож болно шүү. Тийм. Тэгэхээр ч юм болж байгаа байхгүй. За тэгээ Санчир орчиж байгаа. Тэгээд Том орж байгаа. 4 дээр Дөк орж байгаа. Дөк. 5 дээр Азар орж байна. За сэлгээнд нь Барсаа. За. Окей. Easy. Тэгвэл угаасаа наа чин амархан болол явчлаа л да. Нэг дээр бол Сэги. 2 дээр Санчир, 3 дээр Том. 4 дээр бол Дөлгөөн. Батар л да. 5 дээр гэхээр яг одоо тоглож байгаа 5 дээр Азал юм байна да тий.
Суграа гэж болно. Наад Би бас азаа суграа хоёр дээр амар эргэлзэж Тэгэхээр би сая жоохон тэрийг л бодлоо л доо. за минийх бол нэг дээр төрөө. Сэлгийг гэлээгөө. Сэлгээ. Сэлгээнд дөө. Сэлгээнд одоо мохожааги доогөрлөхгүй. За энэ удаад өсгөөг авч. Өсгөөд үгүй. Окей. Фалтансын өсгөө юу? Гой сонголт. Юу штэ? Legacy нь орж байгаа штэ. Тэгээ нэг дээр болох юм уу те? Тэ. Окей. Миний хувьд бол нэг дээр төрөө. Батөр. Тэгээд Санчер Том 4 дээр амир хэцүү байна. Цоожоос байж болох гэдэг. Тэр чинь Legacy нь орж байгаа шүү Орж дээ. байгаа. Тий. Тэгэхгүй одоогийн хүмүүс ч юм болохоор яг одоо байгаагаар нь хүлээж авах гэдэг. Аа. Тэг би жоохон old school сонгох гэдэг шиг. Цоожо. Тэр тоглож 5 дээр хин суграа. Эсвэл ингэж болно шүү дээ guys. Сэлгийг Суур очроо. Тий. Night. Аа. Сэлгэнд нь харин хэнийг авах вэ гэж бодоод. Цогтоо. Эрдэнэ цагт. Тий. зүгээр яг одоо тоглож байгаа одоо энэ жилийн лигээс топ 5 нь хий энэ гэж асуувал бас амар сонголт гарч ирэх байх. Тэгээ харин наадхан дээр чинь Legacy нь орох юм орохгүй мó гэдэг асуулт гарч ирээд байна. Гөө тэгэхээр энэ жилийн лигээс авахгүй. Яг энэ жилийнхээс гэхэр чинь одоо энэ жил тоглосон тоглогчдоос магадгүй 128. За окей. За тэгвэл тгий. За болж чинь. Тэгэх юм бол топ 5 хий юм бэ гэх юм бол. За Legacy-ийг сонсчлоо шүү дээ. За тэгвэл энэ жилийнхийг сонсъё. За. За Legacy хамаагүй юм байна тийм үү? За окей. тэгвэл энэ жилийнхаас за окей. Сэлгээтэй тий? Сэлгээтэй. Окей. Болко нэг дээр, хоёр дээр маргад. Гурав дээр магадгүй гурав дээр инх байсгалаа. Инх байсгалаа байсан. Дөрөв дээр дөг тав дээр за сэлгэнд Барса бат. За. За окей. Барса 2 дээр Хуга. Тэвлэр хуугаа тэр хайртай юм тий. Тэ хайр. Өөрөө нэг. Гэтэл ерөнхийдөө ягаад би Хугаг авч ийн гэхээр угаасаа ойлгомжтой байна. Тим багаас тим тэнд авчирчлаа шүү дээ. Чадчихж байгаа байхгүй. 4 түлдээчлээ шүү дээ. Тийм үү? Тэргээр нь би оруулж чаддаг үгүй. Зөв. За 4 та бол окей хэвээрээ. За дөг те. 3 дээр бол надаа бол Баясаа. Сэлгээ. Сэлгээ байгаа те. Сэлгэнд бол Болко. За миний хувьд бол нэг дээр Болко, хоёр дээр Цогтоо, гурав дээр баг Баясаа ах шүү. Дөрөв дээр Дөг, тав дээр Суграа. Чисээ нэг дээр ингэсэн. Барса гэсэн. Сэлгэнд нь Барса. Сэлгэнд нь Барса. Би л ч үү. За яг хөө тэг гэдэг. За би болохоор уусаа Болко нэг дээр гэж би бодож байна. Дуртай. Стана хайртай. Хоёр дээр Цогтоо. Гурав дээр би бол маргадыг тавьмаар байна. Дөрөв дээр Дөг Баясаг явчихна. Сэлгэндээ яг ур чадвараар шүү дээ. Уугааг л амаар байна да. Жижигээг амаар байна. Ингэж явал яасан гэж бодож байна. За тэгээд түрүүний нөгөө нэг Legacy-г нь ярина шүү дээ. Сэлгэндээ муу шүү. Сэлгэндээ муу шүү. За Базуулхан дээ багийнхнаа. Тэ сэлгэндээ муу шүү. За Дөг хоёртой ярих юм бах. Худлаа ирцэн. Зөв шүү дээ. Мөн. Сэлгэндээ авцсан шүү дээ. Тэнгүүтлээ хин Сэги Том Санжир гээд явчих гэж бодож байна. За одоо сүүлийнхээ авчи дөө хэдүүлээ те. За зодог тайлснаас. За easy. Их ах. Нэг дээр. Хоёр дээр ч юм биш дээ. Хоёр дээр. Ог ях. Гурав дээр төвшөх. Төвшөх чинь 4 рүү орох юм уу? 3. Ер нь бол 4 рүү хийгээд байгаа хүмүүс. Гэтэ ер нь бол 3 штэ. Уг нь бол 3 тий. 3 дээр за төвшөх. 4 дээр одгийг авангуудаа 5 дээр шарвах авчих юм чи. Тэгээ сэлгээнд биш үү те. Ууга. Дархна. Ер нь л хавцаал очих гээд байна л да тий. Одгийг ч хийж болж байна те. Сэлгээнд ууга одгийн хоёрын яг л адилхан чанартай шүү дээ. Энэ жил сайхан надад. Нэг дээр ог ях.
холбогчоор шууд огийнхыг тавьчаа. Тэгж. Шууд залдуулаад эхлэх юм байна. Тийм байна. Мэдгүй намайг үздэг өөдөөс нь тоглож исэн жилүүд дээр тэр хүн холбогч байсан болохоор нь тэгэл би холбогчоор л авчих. Ингээ илэрхэд байгаа байхгүй. Эсрэг тоглож. За 5 дээр бол одгийн хэрвээ 4 рүү оруулна гэх юм бол Шарвах 5 дээр. Одгийн 4 дээр 3 дээр Төвшаах. 2 дээр Зодог тайлцнаас гэвэл шүү дээ. Гоной болдоо. Гоно дээр сонголт шүү дээ. Гоно дээр нэмэх нэг. Гоно дээр Би бас нэмэх нэг шүү. Тэгээд сэлгээ байгаа шүү дээ. Тэгэхээр манай хоёр ингэж орж ирэл. Окей. Тийм байна те. Гоно зэн бол те. Тэ? Том өгч яас нэг өвдөг ш тоглож тэр үнийг хэлэх хаа. Жинхэнэ дагер. Тэ? Дагер гэж гоног л хэлнэ. Илүү дутуу юм юу ч байхгүй юу бүр. Илүү өгчгүй юу бүр. Тий. Бүр илүү өгч. Юу илүү үг үтэл додоож үг байхгүй манай найз. Үг ер нь дуурахгүй дээ. Ер нь жил үгэнд алдаа шүү. За тулгая. За миний хувьд бол нэг дээр ихээ. 2 дээр би одыг тавих. Оо тийм. Ариуны од. Бас тасарсан Амар юм ороод ирлээ шүү. За 3 дээр Төвшаах. Ялч одоо миний хувьд бол өөрөө шүтэж явдаг үнэ. 4 дээр одгийн 5 дээр одоо Шарвах л орж иж байна. Шарвах маргаан гол. Сэлгэн тэр нэг гоно юу уугаа юу гэж удаад биш. Ер нь нөгөө нэг бид чинь топта одгийг оруулах гад албаар Шарвах ялчгүй байрал давцаад байгаа одгийг хүчээр 4 чигээ. Төвшаахыг хүчээр 3 руу. Тий, Төвшаахыг бас байлгах болгож Тий. За би бас зодог тайлсан дээр хэлж байгаагүй юм байна. Би all time хэлж ирсэн. За минийхоор бол яг зодог тайлсан дээр бол ингэж бодож байна. За 1 дээр их ах. 2 дээр Шарвах. Үгүй 5 дээр Шарвах. За жоох хамаа замбар явуулж дэглээ нэг даваа хэлчихлээ. За 4 дээр одгийн. За 3 дээр гоно. 2 Yes. дээр Цэрэн давгийн А2. Тийм биш тас те. Тий. Би 2 дээр бол бүр ямар ч маргаангүй Цэрэн давгийн А2. За харин холбогч дээр биш ээ. Сэлгэнд магадгүй Баттүрийг авах. Зодог тайлцсан шүү. Оо тайлаагүй шүү дээ. Тийм, тайлаагүй Яна учраас. за соо. Ямар аим. За манай зүг амар шууд тайлуулж байгаа. Энийг яг цацсан шүү guys. За окей. За sorry. Шиж байгаа ба. Заадах юм аа. Түүл хийн болоо. Зодог тайлцснаас те. Би нөгөө хин ахын тоглолт амар дуртай байсан юм. Данчинтлгүй данди ах. Данд яах вэ? Данди ахыг би сэлгэн. Яа, бид нар нөгөө оргил ахыгаа мартсан шүү дээ. Оргил ах ч бас амар шүү дээ. 15 хийцэн. 15 номер хийцэн. Оргил ах бол бас калаас. Оргил ах Бурхан болчтой ах уу? оргил ах бол амар байсан. Ер нь бол амар олон сонголтын дотроос л энэ нэрнүүдийг л хэлж байгаа шүү дээ бид нар Тийм, тийм үү. Тэрнээс бол тэд нар бол бүр супер амт зөндөө байгаа. Маш ойрхон хүмүүс бол зөндөө байгаа шүү дээ. Магадгүй зүгээр дуртайгаа хэлж иж магадгүй. Тийм. Оргил ах ч юм бол бас өөрөө тэгээд ингээд уулзаад байхад тийм ахахаад байхгүй. Үнэхээр тийм гоё хүмүүс тийм. Сахагаа дурсчээ гэдэг. А чи тэгээд ер нь Ер нь бол 15 тийм шүү дээ. Зөв. Тийм үү. Nice. Respect. Чи тэгээ 9-ийг авах байсан. Оо, сэдах гинэ. Ихэ ах чи анханасаа 6 байсан шүү. Би сэдэх гэж сэдэх байгаа юм шүү дээ. Тийм сэдах. Бас Ер нь бас сая бодож ирсэн шүү дээ. Азаг оруулахгүйсэн та сая намайг хэлэхэр сансан юм байна уу? Илэрч нь саналаа. Мэдээ 2 дээр яг би бол од гэж хэлчихсэн. Од шууд ингэ толгойн ороод ирсэн болохоор. Од тэгтээ бас гоё сонсогдож байна л да. Би бол бүр all time дээрээ сэлгэнт Цэрэн давгийн А2-ыг аваад идэх байхгүй. Тэгэхээр Азаа бол надад бол үнэхээр гоё шидэх санагдаад идэв. Тийм. За одоо та хэдээс асууя заяа. За одоо ингээд тоглож илаа. Та хэд мэн ингээд маш олон жил дээд лигтээ тоглолоо. Сакстай холбоотой байлаа. Хамгийн хорон тоглогч юм бэ? Яг талбай дээр. Хорон топ 5-ыг хэлэх юм уу? Мангар юм бодлоо. Үнэхээр хорон хүн байна уу? Өстөж байдаг уу? За одоо хорон гэдгийг яаж ойлгох юм байгаа те өөр өөрсдийнхөө өнцгөөс ойлгоод. Тий. Хорон гэдэг чинь бол одоо юу гэдэг амар алдаа малдаа идэг хүнийг хэлэхгүй шүү дээ. Ер нь гоё хортой тоглодог гэж би ойлгоод байна зөв. За магадгүй. Яг тодорхой олгоцоод энэ чинь яг. За одоо нэг юм мэдхгүй нэг юм хорон гэхээр яаж ойлгож чинь өөр өөрсдийнхөө ойлгоод. Шүүгчрийн талдаар алдаа малдаа хийдэг яриад байгаа юм уу?
Одоо жишээлх юм бол хортод очиж нэг хорон тоглож чи одоо тоглож байгаагаас нэг муу шиг ч юм уу юу? Одоо нэг тийм санаа оноонд гүйцэгдэхгүй зайлтай. Тий, тэгээд хамгийн гол нь тэр нь ашигтай тий. Тийм тоглогч гэвэл одоо өөдөөс нь тоглоход айгүй хорон тоглогч юм байдаг бай. Яг одоо тоглож байгаагаас гэвэл би муу шүү гэж хэлэхээр байна. Би бол жоохон урагшаа яриад байгаа шүү. Бүр өгчүүдээс үү? Та яг тоглож исэн тий. Бүжин ламын пүрв дөрж ах байна да. Саяг санаанд орж байгаа нь бол шууд. Тэгтээ яг зүүн яг үйлдэл нэг хорон үйлдэлтэй гэх юм бол би бол Огийн ах хонос. Томыг хэлнэ. Огийн ахын энэ чинь бол залтай байхгүй. Яг нэг юм зүүн хорон үйлдэлтэй гэх юм бол би бол Томыг хэлнэ. Том бол яг нөгөө техник механик авахгүй тий. Хичээл тунгаа тааруулаад тий яг үнэ. Нөгөө юмыг амар хэтрүүлэхгүйгээр хүнийг эсрэг хүнээ ингээд амар хасааж чаддаг. Нөгөө нэг шатааж чаддаг байхгүй. Өөрөө болохоор юу ч болоогүй юм шиг ингээд байж идэг те. Тэгээд нөгөө үйлдэлүүдээ болохоор ингээд аль үжиг хийцэн. Нөгөө хүнээ уурлуулах юм аль үжиг хийцэн те. Тэгэнгүүт тэрэнд нь ингээд тоглогч нар ингээд автаад байдаг. Тэгэхээр Мошо ч гэсэн байж болж байна. Гэхдээ Мошо бол Том шиг тэгж амар гой цэвэрхэн бол хийж чаддаг. Мошо ч юм бол яг нөгөө тоглолтын дээр бол бас нэг жоохон одоо ингэж чи тэгчигээд нэг юм хор найруулаад ингээл яриад яваад байдаг штэ. Том бол яг ингээд тэр одоо арталтанд тавьж байгаа blind screen-үүд энэ төр те чангатаарэ чанга хүчтэй те асуулт дээрээс бол зарим дээр ингээд нэг дээр нь ингэж амар хүчтэй мөргөнгүүтэй нөгөө хүн чинь хоёр дээр энэ намайг амар хүчтэй мөрсөн ингээд мэдчихэж штэ тэгэнгүү тэрийг ингээд уншицсан яг унахад бэлдээд ингээд алдаа авах гэдэг байж идэг тэгэнгүүт нөгөөх нь ингээд яг нөгөөх нь мэдчихэж байгаа болохоор харж зэрэг үүжрэл хөрвөөгүй юу шүргээл гарахад л баг ингээд тавгаал унаал алдаа авчдаг ч гэдэм үү. Яг ийм үйлдэлүүдээр бол надад бол Том л орж ич. Том бол тэрэн дээрээ бол бэст шүү. Тэгээд тэр нь аман гол нь багтны амар ашигтай байдаг. Манай худалдааны бас цоомоо байна. Цоомооч янз шүү дээ. Цоомооч бас дөрсгөө шүү дээ. Надад зөв энэ асуулт хамгийн түрүүнд орсон нэр мөк яхал. Ах юу. Ахаас эвгүй л дээ. Шүү дээ. Тийм байна. Манай дэх үе ах нар чи янз юм байсан гэсэн. Шүүгч хааш харахад л ерөөсө хоогоор нарт бүхснийхэн нөхрөө натгаж ийн гэж байсан. Йоо яг тэгээд хоорондоо хамгийн сайн тоглогчтой зодоогийн гараа авчдаг. Хоёулаа хамт гараа авчдаг. Гоё байсан байгаа ш. За одоо яг одоо ингэ дээдлэг одоо бол ингэ цагс айгуу гоё хөгжчлөө. За дээхэн үед бол хэдий үнэхээр гоё ур чадвартай мөртлөө яг одоо саксныхаа карьерийг хөөцсөн болвол энэ хүн ч гэсэн үнэхээр легасигээ үлдээх байсан даа гэж боддог тоглогч юу н та хэдийн одоо мэддгээс хэн байдаг вэ? Пүрвэ. Бүдээ. Удаан тогсон бол. Өшөө удаан тогсон бол. Одоо шууд гэж олж байна. 14 хүртэл тоглоо болчлоо. 14 хүртэл харин. Тэр сүүл Түүгээр хугацааны зохион байгуулагдсан жил тоглоод болцсон. нэг харах хувцастай. 15 юм байна. 15. Намайг 90-д орсон байхад бидэд 90-үүд нөгөө Джонс Монс ирдэг жил. ханталт 90-үүд гэж орж байгаа жил чинь бүдэ чинь юунаас төв ургацаас орж исэн байхгүй. Хар дээр юм цагаан. Yes. Цагаан төв ургац гэдэг. Одоо пүрвэ санаанд орж. Тийм байна. Надаа бол Одоо түрүүний чиний хэлсэн одоос санаанд орж байна. од дээр л санал нэг байна. Тэ. Яг ингээд нөгөө тууштай бүр ингээд нөгөө олон жил явахгүй тийм сайхан хайран авиасуудыг л гэж боддог шүү дээ. Одоо л би одоо подкаст нэг гэсэн ярьж лээсэн. Одоо л нэг эсрэг нэг бол үнээр алдаатай шүү. Ямар ч боломжгүй энэ хамгаалах. Одоо зөндөө л олон тоглогч нартай тоглож үзсэн. Тэгэл хүмүүс бас нэг учир нь олддог шүү дээ. Нэг за ингэсийг хамгаалчих юм байна ч гэдэг юм уу те. Одоо л тэр талаараа бол ямар ч боломжгүй бүр амар сонир ингээд нэг юм мэдрэмжээрээ тоглодог. Хүн ингээд ингэж хөдлөж чинь ингээд уншаад таангуудаа ингээд амдаж хөдөлж мэдлэх юм бол тэрэн дээр ингээд зүгээр ингээд мэдрэмжээрээ гараа явчихдаг. Тэрнээс яг одоо ингэсэн гэмгүй зарим тоглогч нар чинь гацч мацтай шүү дээ. Боцноос нөөр хөдөлгөөн хийгээд ингээд таглаад гараад марж ирэнгүүт нэг гацч мацтай шүү дээ юм байхгүй. Яг урсгалаараа. Тэгээ тэрэн дээр бүр ажиллахгүй тийм. Тэгээ дээрэс нь нөгөө скиллүүд нь өөрийнх нь ур чадрууд нь нэг нэгнтэйгээ амар гой холбогддог. Жишээлбэл амар гой залдаг. Тэгээ ингээд crossover мөрийг амар гой хийдэг. Тэнгүүтээ дундаас амар сайн шийддэг. Тэнгүү тэр хоёр ч хооронд амар гой холбогдож байгаа байхгүй. Зүгээр тап гэл
Хүн ийшээ явбал эргэж ирэх гэсээрээ л дундаас үсрэлттэй шийдэл. Тэгээ жоохон уналттай энэ тийм. Тэгэж мэгж шийдэл хийчихдэг. Тэгээд од бол амар. Надаа яагаад ч юм аримны одын тоглолтыг хэн санагдуулаад гэхэлэр Эа Миллер жоохон санагдуулаад идэв шүү дээ. Тийм ойролцоо шийдэлтийн надаа жоохон ойролцоо сайдаад идэв шүү дээ. Ингээ одоо ингээл бодохоор ер нь бас нэг жоох юм төстэй юм айгуу жоохон олон юм шиг санагдаад байдیں۔ Тэг санагдаад байдیں шүү дээ. Тэр нэг MBM хүлгүүд хоёр нэг финалддаг жил нэг ордны яг орж ирдгийн бүр эсрэгтлийн болгон дээрээс шийддэг тэр нэг 3 шийдэлтэй тий. Бүр ингээд яг яан шиг шийдэж байгаа хгүй ер нь бол үсэрцэн хойно эргэж шийдрүүгээ хараад тэгээ шийдээ хийчих. Тэгээ тэнцүүлчих. Тэгээ цаг суунгаад хожигдчих. Тэр тоглолтыг авсан бол магадгүй манай Мөсид яах ч гэсэн юм бэлээ. Тэр чинь нэг цуврал адил 2 үлээ баг Мөс 2-1 ч илүү болох гээд илүү. Тэгсэн чинь эсэргээрээ 2-1 болонгуудаа тэр чигээрээ түлхэлгүй явчихсан. Тэгээд тусчих. 2-1-ээр цувралд илүү үйжсэн бол залуу хүмүүс яах ч гэсэн юм бэлээ. Тэгээ итгэл авцсан. Одоо ч тийм амар хурд мурд байхгүй мөртлөө. Тийм богино зайд эсрэлт амар сайн юм шиг байна. Тийм класс л та. Ийшээ хөдөлж жагаад буцдаг ч гэдэм юм уу одоо тэрийг одоо мэдгүй яг юугаар мэрэгжлийн хэллэгээр нь юу гэж тайлбарлалт одоо вертикал гэдэг юм уу. Тийм иймэрхүү л байна. Podcast Room-ийн хамтрагчаар Аянга Store бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Аянга Store Take It Easy буюу технологиг таны гарт хамгийн амраар хүргэнэ. Take It Easy технологиг амраар таны гарт хүргэнэ. Энэ жилийн дээдлигийн хайлайтууд юу байв гэдэг асуулт байна. За тэрэн дээрээс дараагийнх нь би бол нэг хайлайт хараад APC-г жишээлбэл импортууд дээр алддаг, цаг дуусах мөчид тоглолтыг шийдэх импорт авчирч чаддгүйгээ тоом хэлээд тэрийг таад үзсэн л бах тийм. Тэгээд гисэн чи гавьяат маань үннийг хэлсэн биш үү даа гэж хүмүүс тэгээдсэн. Тэгээд тэр нь бол баг би сайн нотлогдчихлоо гэж харж байгаа. Хоёр нь нотлогдчихлоо гэж харж байгаа. Нэгт угаасаа үнэхэр чаддгүй юм нөгөө ер нь тийм яг тоглолт дуусах мөчид шүү. Хоёрдугаар эдгээр чи уул нь сая холбоотын зам дээр дөрвөлчихлээ шүү. Монгол тоглогч чинь чаддсан байх гэдгийг харуулсан. Импорт дээр алдаад байгаа юм байна гэдгийг хэлээд тэгээд тэр нь бүр ингэ нотолчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ та хэдийн бодлоор зүв байсан уу буруу байсан уу? Том хэлсэн. Томми нөгөө танаа подкастаар орохдоо ярьж ирсэн шүү дээ тий. Яг тийм. Тийм тэрийг сонссон. Тэгээд тэрнэр би ч гэсэн нөгөө сүүл эпсиг молторсны дараа подкастаараа бас ярьж ирсэн. Тэгээд яг эцсийн мөчтөл яг тэр жижиг импорт бол бөмбөг өгөөл цухтаад байгаа хөөхгүй. Уул нь бол тэнчин Жордан Харис. Тий. Авшид хийж явах хэрэгтэй хүн биз дээ. Уул нь бол. Тэгэхэд яг сүүлийн нэг хідэн давталгааг ингээд өгчөөд ингээд тойр цухтаагаа гүгээд ангуут нь л яг ялтж байхгүй л төгсгдөг хүн биш юм байна л гэл. Яг тэр төгсгдөг хүн чинь бол хэрэгтэй байгаа даа шүү дээ тийм ээ. Тэгэхэд уул нь тэрийг яг гэж авчирсан. Тэрийг хэлчихсэн биз дээ. Тийм шүү дээ. Тэрийг л хэлэх гэж Монгол тоглогчдоо шүү дээ 10 20 дэх үнэтэй цалинтай байгаа. Тэр чи тий. Ингээ одоо импортуудтай ингээд би бас амар маргалдан л та багтаа ирсэн импортуудтай ч гэсэнтэй ингээл Монгол тоглогчдыг шүүмжлээл ийм байна, тийм байна, ийм чадахгүй, тийм юм чадахгүй. Тэгэнгүүт нь миний хэлдэг өнцөг болохоор энэ хүмүүс ийм болохоор чи энд байгаа байхгүй. Тэ? Тэрнээс энэ хүмүүс чиний хүсэж байгаа юм хийдэг байсан бол бид нар чамаар яах? Ер нь тийм зү. Одоо тэр хүмүүс манай Монгол тоглогчд нэгэн ч магадгүй турнуур хийдгүү тий. Тэгэнгүүтээ айгу нэгэндээ ингээ бөмбөг ингээ айгу сайн ширлээд ингээ сулн ингээ шидээд хийждэг ч гэдэг юм уу тий. Алдаж малдахгүй ч гэдэг юм. Тийм үү бид нар импортер яах. Тийм үл чамаар яах юм тий. Үгүй тий. Тэгэхээр энэ хүмүүс ийм байгаа учраас чи энд байгаа байхгүй юу тий. Тэрийг ойлгоо гэдэг юм хэлдэг байхгүй. Тэгэнгүүт одоо яг эпс эргчил ямар шийдвэр гарах вэ гэдэг амар сонирхолтой байхгүй. Стил яг гол юмаа хадгалаад Монгол тоглогчдороо ингэ явна гэдэг байдлаараа дахиад нэг юм рол тим импорт авчрах нь уу? Эсвэл бүр яг төгсөгдөг нөхөр авчрах нь уу те? Зүгээр надаа өдр те би дуусгачих гэдэг ч юм уу. Одоо мэдгүй гэхдээ надад бол Кайри Вокер бол төгсөх тим майндсеттэй нөхөр шиг санагдсан шүү дээ. Хамгийн төгсөх ур чадвартай байсан би бас Кайрик гэж боддог. Та магадгүй араас нь Клайберн орж магадгүй. Энэ хоёр бол биш. Маа сая хоёр бол яалтчгүй тэгэл. Тэр сүүлийн дээр 7 дахь 6 дахь тоглолтын дээр шидэж байгаа шийдэлт одоо хаашаа шидэж байгаа юм бэ тий.
6 дээр нэрээ Суур шийдэлч тэр. 6 дээр гэхдээ зүгээр юм та хэд юу гэж бодож байна? Цувралыг 4-2-оор Эпсийн тал дуусгах байсан уу? Би бол яг тэрэн дээр л Эпс дуусгал дуусгах нь. Үгүй болвол 7 дээр боломжгүй л гэж бодчих. Тэгэл яг л болцсноор л болсон да. 7-гийн сэтгэл зүй бүр тэнгэр газар гарч ирсэн тий. Хоёр багийн. Одоо тийм нэр яах хэвтэй бэ? Одоо жишээлбэл Эпсийн арын албанд байгаа бол дүү юм. Одоо энэ баг хэдэн жил дараалаад 3 жил үү? Дараалаад 7-д доолтонд ажиглалаа шүү. Тэгэнгүүт магадгүй өнгөрсөн жилээс ахаагүй байх, өнгөрсөн жилээс ч гэсэндээ сэтгэл зүйн хувьд шүү дээ. Ур чадвар бол хангалттай хэвцэн байгаа тийм. Амар Сэтгэл зүйн хувьд бол ахаагүй байх гэдэг нь ингээ харагдчихлаа шүү дээ. Одоо 7-д доолтонд бүгд хожигдсон орж ирлээ шүү дээ. Урдчлаа тийм. Тэр үеийг наах хэвтэй. Гэхдээ би энэ жил ороо дөг ороод ирчихэж байгаа. Үлцэн энэ жил бас үнэхээр сайжирч орж ирж байгаа. Мүкийг харал та. Эпс бол үнэхээр амар гоё орж ирж байгаа байхгүй. Тэгэл мэдгүй. Айгу хэцүү. Одоо өнгөрсөн жил би 7-д доолтонд хожигдсон хамт байсан шүү дээ. Би ч хамтсан. Тэгэнгүүт шүү дээ тийм. Яаж юм гэхээр энэ жил юу өөр гэж хараад байсан гэхээр тэнд цоож байгаа мууш байгаа байхгүй. Хамгийн гол хэрэгтэй хоёр хүн автсан. Одоо энэ жил жинхэнэ залуучуудын сэтгэл зүй шал өөр болцсон. Одоо ч жинхэнэ гэж бодсон байжсэн чинь яг өнгөрсөн жилийн үр дүн яг адилхан гараад ирэнгүүт нь жинхэнэ миний тарих гацж байгаа байхгүй. Одоо яах вэ тэгвэл нэр ингэсэн. Яах вэ бол зүрлээ. Харин нэх үү. Мэддэг бол би энэ чи юу вэ л гэдэг шиг юм болох юм. Надад нэг асуулт байна. За. Тэр Эстоны талаар л танай багийн талаар жоох юм ярих гэж байгаа бол. Тэр Эстон ер нь яг юу болсон юм бэ? Танах ингээд яагаад Эстонд ингээд дахин зууралдаад нэг байдаг гэж юу? Тэгэл ингээд салж чаддаг нэг ихтэй нөхрүүд. Миний хувьд бол Эстонд тийм бол тоо хаа. Эстоныг авчрахад бол дуртай байгаа. Сайн л тоглогч шүү дээ. Ер нь бол яг сая багт ирсэн бол бас хэрэг болох л байхгүй. Тэгэнгүүт тэгээд жоохон мөрүүлсэн дээр л жоохон яг тэр мөрүүлдэг энэ төр бол яг би чиний постыг харсан тэгэл яг итгэж байгаа. Тэр хүний ялчгүй. Тэгэхээр тэр л жоохон муухай. Тэрнээсээ бол яг Stone энэ жил байсан бол бас л гоё л өрсөлдөөн гарна шүү дээ. Тэг яах тэг буцаа мөнгө авъя гэд уус хэлнэ шүү дээ тий. Тэнгүүч танад бэлтгэл хийгээ үсттэй гэдэг ч байгаа байхгүй. If ever was тий. Би танад бэлтгэл хийсэн шүү дээ гэж байгаа байхгүй. $16,000 авцсныхаа дараа шүү дээ. Тий. Тэг ерөнхийдөө тиймэрхүү хариулт өгс. Тэгэл цухтчдаг юм байл шүү дээ тий. Ерөнхийдөө нэг тиймэрхүү юм бол болсон. Юуч болоод байна тий. Тэг өстой юу ч болоод. Бид нар ч одоо энэ тэнд очиж бэлтгэл хийхэд бол за магадгүй Европ ч гэдэг юм уу тий. Тамирчнаа явуулахад бол мөнгө төлнө үстэй. Тэр хүн зөвөр ирснэ мөнгө авснаа өөрийгөө бэлтгэлээ сайжруулж ирснэ яваад гэж тий. Юу болоод байгаа юм бэ жинкнээсээ. За хайлайт асууя. За энэ жилийн хайлайт гэдэг төр юуж багтаж болно шүү дээ. Одоо тоглогч биш, тоглолт биш, өөр бүр юу ч хийж болно. Яг энэ жилийн хувьд бол яг дээдлигийн хайлайт нь юу байваа та хэдийн бодлоор надад л Барсагийн ихний тоглолт байсан. Тэр бол бүр яг үзээ хийж хахад ингээд тарих гацтал ингээд нэг хүн нэг ингээд үзэн юмдаа нэг итгэхгүй энэ төр болдог шүү дээ. Яг би халаалтан дээр тогтчихсон харж лээсэн л та. Тэгтээ нэг тоглолтын дээр дээрээс нь чинь сүүлийн тоглолч гээ нэг төргөн тоглоом биш. Зүгээр яг 5 эсрэг тавхгүй юу? 5 эсрэг тавхгүй. 5 хамгаалж байсан болчихсон байрлсан тоглоом дээрээс хууралт хийж гарч ирэнгүүтээ цацах гэж ингэж паднуусан дээрээ барьж гарч ирсэн ээ. Хинч үсрэхгүй байсан ч тогчоо богоод ирдэг. Йоо, тэр бол холбогч. Тэр өөр ямар үйл явдал байж болно шүү. Надад бол тэр Надад бол тэр Knights-тэй тоглодог хуугагийн тэр нэг 2 шидэлтэй байсан. Холоос нэг 2 шидэлт мэдлээ. Юу гэсэн ч. Жохон Jagi Dog-ийнхууд гэхдээ тэр бол үнэхээр бас гоё байсан. Гүйгүй жинхнээсээ одоо тэр 2 супер шидэж. 2 шидэлтээс илүү надад бол тэр нөгөө хуугагийн баруун орж ирсэн ээ. Warren яг араас нь ингээ дарах га бүр ингээ хичээгээд үсрээд ингээ гараад ирсэн чинь ингэж эргүүлснэ яг хайр шиг. Ингэж цацснаа. Ингээ энийг өгөөд идэг те. Бараг дарахч тэгээ те. Бараг дарахнэ гэдэг байгаа юм уу? Яагаад байгаа те. Яг юу үсэрсэн үү гэдэг. Тэ. Тэр амар байсан. Тэр амар байсан шүү. Тиймэрхүү бичлүүд гэвэл тийм биш. Яг би бичлэг хэрэглэдэг үйл явдал ярьж байгаа шүү дээ. Юу ч хийж болно те. Яг бас тэр түвшгийн нэг
самбар момбол явж байгаа тэдний бол бас л. Яа за тэр төвшигч бол бас амжигтай байл шүү тий. Юм хом дээр ишгээд байгаа юм уу? Яа тэр чинь шат матан дээгүүр гарч ирээд байгаа. Бөмбөг авчаад дахиад дээшлээ яваад тэр гарч ирсэн байж яах юм дээр. Тэр нөгөө хоёр баг ингээд агаар дээр ингээд тулж исэн чи хажууд талд нэг баг өсөрцөн ингээд хараа үйдэг зураг байдаг шүү дээ. Төвшиг надад тэр шиг санагдаад байгаа байхгүй нэг юм болгон дээр л нэг өсрээ гараад ирсэн ингээд бүгдийг ингээд ойроос нь ингээд таг гэдэг ингээд хараад байж байгаа юм шиг санагдав. Өө энэ ингээд бөмбөг авчдаг. Би минийх болохоор надад хоёр юм орж ирээд байна. Нэг нь болохоор Jordan Harris-ийн тоглолт. Яг манай Тэмүүжингийн дээрээс тогтдог тоглолт шүү дээ. Гарч ирдэг. Бурхан минь би тэрийг яг доор нараас уучсан байхгүй. Яг нөө багийнхаа надлыг суудаг шүү дээ. Зууч. Бүр юм транст орчт юм билээ. Тэр ч одоо хажуугаас нарах тийм юм ш. Доороос нь тэгээ яг манай багийн эсрэг маа Тэмүүжингийн дээрээс аваа ичиж. Яа тэр бүр юм удаашруулсан бичлэг байсан надаа. Тэр чинь ингээл тэг ингэж гарч ямар ч гоё урлагтай. Тэгээ би хүлийн зөвшөөрс. За энэ бол үнэхээр гоё тогт юм байна. Үнэхээр үзмээр юм байна. Шинэ эхлээд 2 лөө 3 дахь тоглолтонд орж исэн үе байхгүй. Амар харагдсан шүү дээ доороосоо. Тэр хин warning блокдаг л энийг блокдаг лээ. Тэр нэг самрын нөгөө нэг цагаан зураас шүү дээ тий. Тэрний тэр дээдлэлт байгаа бөмбөг явж наацсан. Самбарт нь наа. Хоёр удаа барыг тэгж гусаа шүү дээ. Тийм тэгсэн нэг нь харин warn байлгүй юм бэл. Warning тэгж уссан нөгөөх нь нөгөө хин байсан бэ? Чад байлуу. Чад байна ингээл. Нөгөө юуны майнер санах гоод. Түрүүн тэр нөгөө санжиг яриадсан тоглолтыг би чиг зургатаар үзсэн сууц. Зургатаар тэгж амар харагдаж байгаа юм чи одоо тэр амдэрээ бол бүр тухайн үед бол өстой. Тэгээд яг тэр шийдэнд ор сууж байгаа тэр судлаас л гэж бодвол. Чи бүр нэг зурагчдын бүр мөрөөдлийн газар байгаа шүү дээ. Яг эндээс аваад амар гарна гэ. Би чи яг энд нэг харасууч чи манай багийн эсрэг бүр. Тэгсэн чи манай хөрхөд юм чинь нүрэ барьж 5-10 секунд хөвтөж тэр ёстой илгээ бас. Тэг бүр ингэ шокнд орчиж байгаа юм чи бүү тэг таймж яваагүй шүү дээ. Тоглолт ирчгтэй өргөжтэй бүр ингэ шокноос гарахгүй ямар амар юм бэ гээ. Ёо тэр бол бас амар юм байл шүү бурханд ингэр минь. Габи үдчихлөө тэрийг. Яа тэр өст амар байсан. Тэр өст амар. Тэр нөгөө түрүү жилийн уугаа жижигэгийн нөгөө гураа шидчихэд самраас хүн шидсэн бөмбөгийг авсан чинь доор нэрсэн булааж аваад тэр амар. Тэр нь баг авч амжсан байсан юм уу? Амжиг багт нь ализ авсан байсан юм. Тэр чинь самраас авсан байхгүй юу? Самраас аваа буусан чинь гар бууж явах бөмбөгийг ингээд дарцсан шууд атаа аваа шүү дээ. Тэр арай дэнтнэ тий. Тэр ястай арай дэнтнэ тий. Тэр бүр камерт ч бичигдэг байл шүү дээ. Тий. Багхгүй. Тэр бүр порталд чиж байгаа шүү дээ. Тэр гинт гарч ирээд зөв пүнкгээ гараад ирж байгаа. Тэр бол утгагүй болгож байгаа юм. За дараагийн хайлайт бол би мөнгөчин Наба хоёрын хэрүүлэг гэж бодож байгаа. Хэрээ сэтэрсэн байдал гэх юм уу? Тэ? Тэгж бодож байгаа. Энэ одоо хайлайт гэдэг чинь сайн байгаа л бүү шүү дээ. Муу талаараа хайлайт болсон. Мэдээж хайлайт гэдэг утга нь болохоор attention авсан. Сакснаас давцсан хэрүүл болоод тэгсэн гэх юм уу? Би тэгж бодсон шүү дээ. Яг ингээл нэг нь болохоор чамааг лойрчин инглээ бла бла бла. Нэгнийхээ бүр ингээд нэг байж болохгүй зүйлсийг яриад тэгсэн. Нөгөө яг нөгөө хязгаараа даваад тэгсэн. Шугамаа даваад эхэлж чинь тийм үү? Улаан зураасыг гэх юм уу? Тэнгүүд тэр нь одоо буцаага тоглогчтой муухай харагдуулах ч юм уу тий энэ одоо энэ хүний одоо бараг лойрцсан мөнгөөр нэднэр ингэж ингээд тоглогчт муухай харагддаг. Ерөнхий багийн имиж ундгаагаад. Тий тэнгүүд одоо наабахыг жишээл буцаагаал одоо юу гэдэм аа тий чи улсын мөнгөөр бидний татврын мөнгөөр бла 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 гэж хэлсэн шүү дээ тий. Тэгэл тэнгүүд чинь бас нөгөө нэг тоглогчт нь тэрэнд бас давхар муухай харагдчих гэж байгаа юм шиг. Буюу одоо энэ нэг цаагаараа далд тухамсар тоглогчдыг муухай харагдуулах гэдэг нь надад хэрэг сэтэрсэн юм шиг санагдаад энэ дээр магадгүй нэг зохицуулт хэрэгтэй юм шиг бүр санагдсан. Жохон хэрэг сэтэрсэн санагдсан уу таад. Тоглогч нартай ерөөсөө бас нөгөө юунд нь бас жохон өөрсдөд нь муухай харагдахаас илүү өөрсдөд нь бас айгүй дарамттай байсан бах л гэж би бодоод байгаа байсан. Энд чинь бол ер нь дарамт толоо шүү дээ. Байж идэл нэг багийн эзэн юм бичээл энэ хоёр чинь бол за бүр сүултээ тим дээр тулсан л болохоос тэрнээс наагур бол зүгээр ерөөсөө байнгын л дээсээс шүү дээ. Тэгээд эднэр нөгөө багийнхаа тоглогч нарт л жоохон бас хүндрэлтэй л байсан бахал гэж бодож байна. Надад бол яг зүгээр байж болно шүү дээ. Өмнөх өрсөлдөөн нь бол гоё ихгүй юу? Тийм шүү дээ. Тэгээ гоёроо бол тэр хоёр чинь бол аягүй гоё саксыг тодорхой хэмжээнд бүр бас нэмж хүмүүс татаад хүмүүсийг амар татсан тийм. Сая яг энэ улирал дусснаас хойших тэр сошиалын хэрүүл бол миний бодлоор хэрэг сэтэрсэн. Тэр нь бүр тоглогч руу орох гэсэн. Надад тийм санкц учраас
эн чинь бол ялчгүй лигийн хайлайт баха. Тэр бол ингээд хүн болгон анхаарлаа хандуулж исэн хэсэг байсан те. Тийм учраас би бол энийг зүгээр эндээ багтаяа тэгээд буруу зөрүү ярьсан гэж бодож байвал тэгсэн ч яах вэ? Тий. Тэгээд тэн дээр гэжтэй одоо тэрнээс гадна зүгээр одоо сая бол багийн стик бас нэг юм тодорхой шугамтай байя те бас нэг зураас давдаггүй байя гэдэг санаачлагыг хэлж штэ те. Тэгэнгүүт маа нөгөө нэг үзэгчдийн комент бүр хэрэг сэтэрлээ одоо. Яг хав би бол тэр нэг тоодгүй угаасаа тэгээд манайдыг ч гэсэн янз бүрээр хэлээл муулал явжлаа. Тэгээд одоо яах вэ тэгэл бичвэл бичгээстэй бичих хэрэг нь байхт ч одоо тэгээ яах юу гэж бичгээстэй. Тэгэнгүүт сүүлд Барсагийн нэг юун дээр би л амар муухай биччихсэн. Бараг тэр тэгээсэгээ биччихсэн. Тэр бүр амар надаа бүр шок санагдсан. Яаж муулж болно эсрэггүйгийнхаа тоглогч эдий одоо тэр багийн тэ нөгөө дэмждэг багийн чи эсрэг ингээ сайн тоглоод байгаа болохоор чи үзэн ядаж болно тэ хамаагүй тэ. Тийм амар тэр чин бас яг жинкнээсээ зураас давсан юм шиг санагдаж байна. Хүн ёсноос гадуурхан болж байгаа. Тийм. Юу гэсэн бүр юу бараг хараад чатах юм юу юм бэ? Бүр амар хогийн мөнсч байгаа хгүй. Тэгээ бүр шок. Тэгээ тэр одоо guys бодио тэ одоо жоохон хэдүүлээ жоохон би энийг хараад ирэж муулахтаа ч гэсэн бас нэг хэмжээ хайрцагтаа гоё молоо л та. Тэгээ тэнийг мангараар нь дуудаал явж л та гоё тийм үст. Нэг жоох хөвгтэйсэн мэт энэ. Чиний зургийг санаад. Оо тийм нөгөө подкастн дээр нааг амар муулаачдээс аахгүй. Тэгээд бид ч бас өөрхөн комент уншнаа орноо. Тэгээ амар муулаачцаахаар нь пүт дараа ороо харсан чинь баг хэдтэй байсан бэ? 10 мэдгүй багангийн 11 үү баг 9 8 уу ч юм уу. Жоох хөтэй. Бүр шок зөө. Тэгээд нөгөө аккаунт дээр өөрийнх нь нөгөө YouTube дээр оруулсан бичлэг байдаг ч тийм бичлэгнүүд нь байгаа. Тэгээ би хоёр скриншотыг явуулж авах. Гараанда. Манай тийг муулж байгаа хүмүүсээр ардалт нь ийм юм байна шүү дээ. Одоо яах юм бэ гэдэг. Тэгэхээр ер нь бол амар сонин бүрхэг санагдаж байгаа хгүй. Тийм жоох хөвгөд яа нам үзээд. Үзээд болно л та. Гэхдээ тийм амар юм бичээд тахтай. Жоох хөвгөд чиж. Биш гоё бодтой шөмжилж энэ байж болно шүү дээ. Тийм үст. Тэгэхгүй бүр тэгэл байнгын тийм юм хэлж ийн гэхээр одоо миний хүүхдүүд жишээлх юм бол тийм хэлээ явж байвал одоо би хүүхдүүдэд үнэхээр л бас муу хүмүүжүүлсэн эцэг юм байна гэж би өөрийнх нь толгойг шаах байхгүй ер нь бол тэгэхгүй миний одоо жишээлх юм бол ах тийм бичээ явж байвал амар эцтэй манай гэж төсөөлөхөр л наа чин ер нь бол тэр хүн тийм амар одоо юм бичиж байгаа хүмүүс бол манай тамирчдын гэр үлтэйг маргалддаг бас нэг өнцг нь болохоор энэ байхгүй. Нөгөө сошиал дээрх маргааныг бол тамирчид бол алгасаал ингээл явчихна шүү дээ, тийм нэг тоохгүй. Тэнгүүд нөгөө гэр бүл тэр чинь тоохгүй чаддгүй мэн л та. Суух уу? Тэгээ нөгөө хайртай хүний гэдэг юм уу те ингээд янз бүрээр хэлээд тахаар те. Тэнгүүд өмнөөс нь ороо тачгийн хэрэлдчихдэг. Үдчихдэг. Тэнгүүд тоглогчтой буцаа зайнилдаг гэж байгаа байхгүй. Чи хүн баг хэрэгтэй ирэхгүй газар янз бүрийн юм бичээд байгаа чи бойлмол гээд наадгаа устгах гэнэ дээрээ тэгээ загнуулдаг гэж байна. Яг тэнтэй л адилхан шүү дээ ер нь тийм. За ерөнхийдөө энэ жилийнхаа лигийг энд нэг асуулт асуугаад тэгээд дуусгачих. За яг хоо ирүүлээ гоё ярьлаа. Гоё биш ярьлаа. Тэгтээ тэргүүл яригдж байгаа сэдвүүд байх л тоо. Бид нар л зүгээр өөрсдийнхөө цэглэж авах гэж бодож. За тэгээд энэ жилийн үед ерөнхийдөө дээд лиг дээр оноотой зүйл нь юу байв гэж харж байна. Хамгийн тод оноотой зүйл нь юу байв та? Оноотой гэдэг нь тод оноотой одоо ололттой тийм амжилттай. Тийм. Энэ жилийн хамгийн ололттой зүйл гэх юм бол за ямар ч хэлсэн 3 гадаад шүүгч авчирсан. Би тэрэн дээр бол маш баяртай байгаа. Яагаад тэгэхээр Монгол шүүгчнэр муулж байгаа юм биш. Манайхан сайн шүүдэг. Тэгвэл нөгөө яг плей-оффын яг чухал энэ тоглолтуудад дараагийн юма бодоод ч үт юм уу. Тэ нэг юм яг өөрийнхөө шийдвэр гаргах тэ яг нэг юм харснараа байх ч гэдэг юм уу. Эсвэл нөгөө одоо юм сошиал бүли янз бүрийн тэр багийн одоо амар фанаттай багийн эсрэг нэг юм хараад үлээсэн чинь би яг тэгж харсан. Тэгсэн чинь тэр нь биш байх юм бол дараа нь алуулна гэдэг айц байгаад байт юм шиг надад мэдрэгдээд идэх хөөх. Тэнгүүд гадаад шүүгчнэр ирсэн дээр зүгээр тэр асуудлыг жоохон байхгүй болгоо зохицуулаад ч гэдэм юм уу. Тэгээд дээрэс нь
тоглолтыг тэр чигээр нь гоё ингээ удирдаад аваа явж байгаа юм шиг. Мэдээж тэр хүмүүс ч алдаж онно. Одоо сая жишээлбэл BCL дээр тэ цагны шүүгч яаж алдлаа та тийм үстэй. Өчигдрийн тоглолт, урчигдрийн тоглолт дээр. Тэрэн шиг л. Тэгэхээр ер нь надад хамгийн олдтой нь бол ямар ч хэлсэн 3-3 тэр чинь бас тодорхой хэмжээний эсэмгийн албанаас хийж байгаа хөрөнгө оруулалт шүү дээ, тэ. Тэгэхээр 3-3 гадаад шүүж авч байгаа. Гурвуулангийн зэрэг талбай дээр гаргаад ингээ шүүдлгээ явж байгаа надад хамгийн олдтой. Би надад ч нэг юм хэлчих шалах. Нөгөө нэг шүүгч гэснээс сая нөгөө нэг хасын хэлгүүд чинь нэг Солонгосын багтай илүү давсан шүү дээ. Солонгосын багтай шүү дээ. ESL-ээр. Хонконг бүр өмнөхийг яриад нь. Юу хиний Жеремилийн дүү ирдэг чинь ханах юм баг. 50-ны баг. Хоо за би бүр шал хөндлөө явчихлаа. 50-ны баг ирсний би очиж үзсэн аахгүй. Тэн дээр нэг 3 Казахстан шүүсэн шүү дээ. За тэрийг хараад би за энэ манайх бол бас болчих шүү. Хана асуудал байгаа байл гэж бодсон. Тэр юу амар дураараа байлаа шүү дээ. Адил хүн байд юм тийм хүн байлаа л гэж бодсон. Энэ ESL нэ BCL нэ NBA нэ ер нь л энэ бол байдгал зүйл юм байл гэж бодсон. Тэр чинь уул нь лицензтэд яг хоёр улсын хамааралгүй хүнийг авчирч шүүлэх тийм дүрмтэй явж байгаа шүү дээ уул нь. Тэгэхээр тэр класс Амбукийн постнууд янз орж ирсэн шүү дээ. Явуулт маулт яасан гэл. Явуулт бараг амьдралдаа харж үзсэн хүн үү гэдэг. Өөдөө диско бас тэр чин өөрхөн шүүмжлээд авнаа. Тэгээд тэр чин нөгөө би чин бас сая өнгөрсөн жил 7-8 сард илүү нөгөө юу яваад шинжээ явдаг чин эмгтэй шээ те. Тэгээд тасалжуулагчийн багт ороод явж байгаа. Анх удаа л явж штэ. Ер нь бол. Тэгээд би ч юм бол гоё юм бодож штэ. Яг л нөгөө чиний боддог шиг гэдэг шиг те. За одоо бол амар шүүлж мэлттэй амар өсч. Гүй. Үнэхээр гүү шүү. Гүү заяавар. Тэгээ нөгөө манай френч бүр галзуурах гэдэг юм чи. What the fuck хамаг хараалаа шалгал. Ингээд үлээхгүй ингээд тэгээд тэгсэн чинь нөгөө нэг манайхан ингээд шүүгч хийгээд ингээд ингээд тэн дээр нэг юм амарсан анзаараа. Биднэрт байгаа юм шүү дээ. Үгүй биднэрт биш нөгөө. За. Одоо юм 3 шүүгч чинь ингээд байнгын ингээд хайрцаглаж ингэж эргэж явж байгаа штэ. Тэгэнгүүт ингээд ганцхан манаа огт үлээхгүй байгаа юм шиг санагдаад байгаа штэ. Энд ирэхээр ингээд алдаа амар хурдан үлээдэг. Тэнд болохоор ерөөс алдаа үлээгдэхгүй гэ тэ. Тэгэнгүүт нөгөө шүүгчийн анзаараа зэ. Олон улсын шүүгч нар чинь бие бинийгээ ер нь барагтаал бол давж үлээхгүй. А үнэхээр энэ жоохон сул үлээгээд нэгдгийг мэдэрчих юм бол дараа нь бол давж үлээн зэ. Тэгэнгүүт яг нэг хүний л одоо та нар анзаарах юм бол зэ. Яг нэг хүний л орон зай дээр л ерөөсөө шүүгэл дуурахгүй яваад байгаа зэ. Угаасаа тийм байт юм л. Тэр нь тэгээгүй яг та тийм шүүгчл байхгүй юу талбай дээр. Тэгэнгүүт тэр нь үлээхгүй болохоор чинь нөгөө талбай яг хоёр талын баланс нь алдагдаад эхэлж байгаа хгүй. Энтлийн шүүгч ажиллая гэдэг. Энтлийн шүүгч ажиллая гэдэггүй. Тийм шийдэнд ор болж байгаа юм үлээдэггүй. Тэгэнгүүт нөгөө хоёр нь нөгөөхөө хүлээгээд жоохон хүлээх маягтай хиндэ ингээд үлээхгүй нэг давж үлээхгүй те бас нэг жоохон тэсэх маягтай хүлээх маягтай жаад тэгээ сүүл рүүгээ 3 4 дүүр хийс ойлгогдчих юм чи. За энэ бол үлээхгүй гараа ингээд нөгөө хоёр нь давж үлээгээд орж ирж байгаа байхгүй. Тэгээ асуудлыг шийдэж орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр ч угаасаа шүүгч нарын асуудал бол хаасайгүй байгаа л. Тий. Бас нөгөө Аз импортууд ирдэг бас их гоё санагдсан шүү дээ энэ жил. Ололттой тэр ирж байна уу тий? Тий, ололттой тэр. Одоо ч хөл майнерст ирсэн Аз Чун хон тийм. Тэр мөр Малайз тий. Малайзын номер 1 дээ баг. Хэрэгээ гаргаж л байгаа байхгүй тийм үст. Тэгсэн тий. Хамгийн сайн Аз импорт хэм байсан бэ? Майнерс гоогаан тэгээд нөгөө хиннийх байгаа. Эпсих. Надад бол эпсих санагдав. Эпсих гоё үтсэн ш. Тий. Тэстэ гоё тий. Бүр импорт шиг баг нөлөөтэй тоолсон. Тийм тий. Би бас яг тэгж бодчих. Бүр гадаад импорт. Яг Америк импорт шиг ч юм уу. Ижисүү гэрч тий. Тий, ижисүү гэдэг. Гарч ирэл ямар ч асуудалгүй импорт өндөр импортуудыг хамгаалч нь буцаагаад Монгол тоглогч нарын эсрэг давуу байдал үүсгэж чинь тий. Тэр хин бас юунд байж байгаа? Бродерс байж байгаа? Япон уу? Юма Шибаши. Шибашиг бас амар гоо ашигласан бол амар зүүн шидэгчсэн юм шиг надад санагдаад байна. Бродерсыг анх явуулж байхад нь би амар харамсчихсан Бродерс юмнаас. Тэгэл за яг оронд нь дөлгөө мөр юм даа л гэж бодож байгаа байхгүй юу. Тэрнээс тэгэл баг энэ 8 дээр ирнэ. Найц бол заллин шүү. Баг те нөгөө Аз импорт олигтой импорт олдохгүй байх үед Монголд байгаа лигээ ингээд мэдэрсэн гэдэг нэг юм тасцсан гэх юм уу. Тэгсэн мөртлөө амар сайн шидэгчийг ингээд олоод авчлаа гэдгсэн чи бас яг нэг төдийлэн баг ашиглаагүй баг.
Тэгсэн дээ. Юмаа гэхдээ угсаа манай дээр илүү сайн тоглосон шүү дээ. Тэгсэн. Яг шийдвэрлэх шийдэл. Тэр удирдлагын ихний тоглолтуудын шийдэлтүүд ч юмаа хийсэн шүү дээ. Тийм. Хамгийн бүр уур хурмаар Аз нөгөө хэн байсан шүү дээ надаа. Бодонц тэр нэг өндөр байсан шүү дээ. Балбрит үү? Зүгээр хүн оронгууд нөгөө нэг Ямар муухай хэлдэг гэж. Яа тийм. Наба нөөрөө тэгж дуудаад балбрит. Би тэрийг тоглохоор л жоохон нөгөө эсрэг багийнх нь гимтчүүдээ гээд амар их хайгаадсан. Дандаа дохоо өгөөд чи уул нь бол сайхан материал байгаад байгаа шүү дээ. 86 оных гэсэн шүү. Тэгсэн тгийг тоглох материалтай гэж юу? Тий. Тэр жоохон тийм байсан. За өөр цэвлээ дээр ололттой тэр байна уу? Ололттой дээр тэгэл яг жил ирэх тусмал зохион байгуулалтын тэр улмал гоё болж байгаа юм шиг санагдчих. All-Star-ын зохион байгуулалт бас амар гоё байсан. All-Star гоё шүү дээ. All-Star гоё. All-Star-ыг Тэр орчин энтер тий. сүүлийн жилүүдэд болохоор All-Star-ыг ер нь нэг жоохон нэр төдий болоо тэгэл баг. За Монгол тоглогч нарын дунд баг Star чиж юу гэдэмэд ингээд хил хамгаараал ингээл шал дэмил баг яагаад энэ гэдэг ярэ. Мерсер ингээд сонсогдол яваадсэн чи. Энэ жилийг бол бүр амар гоё цэг тавьсан юм шиг санагдсан. Гэхдээ бас шүүмжлэл дагуулсан шүү дээ тий. Сонголтын дээр. Тий, сонголт хэдийг тэр багаас одоо юу гэдгийг тэр чинь нэг санал асуулгууд байгаа тий. Одоо Токиогийн гэхдээ бага л юм билээ л дээ. 15% билүү. Тэгэл багийн эзэдийн нөгөө тасалжуулагч нарын ч гэдэм үү тэгэл ингээл тасалжуулагч энтрийн саналаар тэгээд энэ жилд яг тэрэн дээр ер нь жилээс жил гоё сайжрал явж байгаа юм болоо гэж бодож байна. Одоо энэ жилийн дахиад ололттой дээр нэмэх юм бол өнгөрсөн жилийн алдаагаа давталгүйгээр MVP-гийн шалгуурыг улирал эхлэхээс өмнө хил болгоод тавьсан. Зарлцсан тий. Хэдэн тоглолтод оролцсон байх хэвээр. Тий. Тэгээд ямар багаас аль багуудаас авах боломжтой юм тий. Топ 3 гэж гаргаад ирсэн тий. Топ 3-аас статистик хараад тэгээд 80-аас дэш гисэн үү? Улирлын. Тийм 85-аас дэш. 75-аас дэш шүү дээ. 75-аас дэш лөө. Тийм хувьд гаргаад тавьсан. Тэгэнгүүт тэр бол надад амар гоё олдтой. Тэгээд энэ жилийн MVP тэр нэг маргаан дагуулсангүй гэж бол харж байгаа. Эсвэргээрээ тэр одоо ирэх жил магадгүй All-Star-ын шалгуурыг бас амар гоё тодорхой болгоод ингэсэн тэгсэн гэхгүй бол хүмүүс нөгөө нэг Токиогийнхаа чигсалтыг хараад явчихсан чинь те. Яг ийм хүмүүс ингээд сонгогдох юм байна гэж баг болгоо ингээд саналаа өгөө явчихсан чинь гэ шал өөр хүмүүс оруулж ирээд ингээд тэр нь болохоор нөгөө өөр хин энэс санал авч байгаа юм бэ гэдгийг нь тэрийг жоохон мэдээлэлээ хүргэлтэй тодорхой болчих юм бол гай. Тэр онцлог юм дэр лижендэд ирж орсон гоё өстэй All-Star-ын. Хийх шилдэг. Энэ авахгүй маа яаж чахад. Наа санахгүй. Дуураас үтгүүлөө. Амбук багт ороос алаад дүүлээ. Тэгтээ чамп шүү. Амар багт орчихдаг лөө. Яа тэгэлээ. Хоёр алтчаа. Гэхдээ тэр шарвах пүүжийн тэр орж гоё ярьчлаа. Гоёс. Пүүжийн залж таараа гаргаж байгаа. Харахгүй юм. Шарвахын тэр эхлэнгүүтээ шууд давх гэж оролддог тийм. Тий. Спрайт чдэг тийм. Тий. За ололтод дээр тулгаа. Энэ жилийн ололтыг бол одоо тэр холбооны цомол хамгийн ололттой санагдав. Яг нэг концепт нь өөрөө дам монголоор өгчээр. Гой санагд. Тэгээ нэг дээд доотлогийн багууд хаана явж яаж нэг хоорондоо тоглоод гар төрлөө үүснэ гэдэг чинь л өөрөө маш ололт юм болов л гэж бодож байна. Зүг. Подкаст румын хамтран ажиллагчаар 2025 оны за хэрэглэгч үйлчлүүлэгчдийн судалгаагаар за хятад хоолны ресторан дотроо хамгийн шилдэг буюу за номер 1 болж чадсан за Юлон хятад хоолны сүлжээ ресторан бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Юлон рестораны хувьд одоогийн байдлаар 5 салбартай Баян бүрд, Зайсан, Төмөр зам, 3-4-р хороолол тэрэлж гисэн 5 салбартай. За жинхэнэ хятад цоогийг монголчуудаа урайнд ор мэрэгжлийн хятад тогоочдын уламжлалт болон за орчин үеийн жороор бэлтгэсэн 300 гаруй төрлийн хятад хуурга, хот ботыг хостуулсан үйлчлэгээр үйлчилж байна. Хятад үндэсний хоолны соёлыг хятад тогоочдын ур чадвараар амьлуулж амт чанарын дээдийг монголчуудаа өргөхийн зэрэгцээ 5 тухтай орчин зочломтой үйлчлэгээр та бүхэнд үйлчилж байна. Подкаст румын хамтрагчаар Юлон бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Би болохоор яг уусаал алдаа тэм дээрээ суралцаад явж байгаа нь л ололт шүү дээ тий. Тэгэл нэг тулах хэвээр ба замаа тулаал явж байгаа учраас тэгэл алдаа болгоно нь одоо тэгэл эрх жилээс ололт болох бол би бодож шүү дээ тий. Тэгжил бодож ин дөө. Тэгээ дуус өдөр мөдөрнөөс ус тунгасны өдөр лөө холбооны замчдыг тусаад 12 сарын 29-нд.
Тэгээд тусгаар тогтнолын өдөр. тусгаар тогтнолын өдөр тийм. Тэг холбоод дээр рипс авраг хахад амбуг баярлсан уу? Баярлалгүй ах. Би одоо яг нэг тийм өөрсөндөө хэрэгтэй юм авчлаа гэж бодоод бүр одоо хүн нэг юм ингээ нэмчээр нэг болцдог шүү дээ. Нэг одоо надаа нэг ийм скил ороод ирвэл би яг болох гээд байна гэдэг ч юм уу. Одоо дотомотогоор нэг айтем нэмчихэд л те болох гээд байна да гэдэг ч юм уу. Тэгэл яг тэрийг л авчлаа гэж бодоод за энэ жил бол эпс бол чигээрээ гэж бодчихсон. Яг тэн дээр яг бүгд гоё итгэлээ болоод авцсан. Жинхэнэ алах бах та гэж бодчихсон чи тэгээд яг өнгөрсөн жилийнхтэй ижлэгэн үр дүн гарангууд өмнөөс 8 харамсаад байхгүй. Тэгээд нөгөө дууссан чинь дүүнэрийн стори ингээ харсан чинь яг нөгөө өнгөрсөн жилийн очисон газар очсон байгаа байхгүй. Тэгэнгүүт чинь бүр яг баг ярьж байгаа юм нүртэл сонсогдоод амар их цаахгүй. Тэрнээс яг албаны замаар бол амар баярлсан нэр гэсэн. Би бас аягүй баярлсан шүү дээ. Тэгээ би ч бас нэг 2 жил мэл бас дотор нь байсан юм болохоор амар гой санагдаад би бас яг чигээрээ гэж бодчихсон. За ер нь энэ жилийн авраг бол батараа эпс юм байна да гэж бодчихсон чи тэгэл. Тэгтээ амар асуудлууд бол гарч ирээгүй тийм мэдэхгүй нэг хийхгүй байна. Бодносын оронд эпс байсан бол илүү өрсөлдөөн одоо ямар өрсөлдөөн байгаа бол гэж ер нь тааж байна. Эпссэн бол за цоврол бол магадгүй адил нэг юм дээр явж байгаа. Ер нь бол яг нөгөө тоогоор ярих юм бол тэгээд дээрэс нь үзэгчдэд ч гэсэндээ илүү бас үзүүштэй гэх юм уу нэг илүү нэг юм хурдан гэсэн юм. Боднос бол нөгөө нэг хэн албагчтай учраас байнгын шуургалаад чадахгүй байгаа шүү дээ. Тэгээд илүү одоо жишээлбэл магадгүй скраб энэ төр бөмбөг авахаараа илүү тогтоож давтлаад яг нэг юм ганц нэг пик авч байгаа л тэн дээрээс юм үсгэж гээл энэ төр тоглоод байгаа шүү дээ. Эпс юм бол бөмбөний шийдэлт бол үнэхээр гоё болсон байсан шүү. Яг тэр 45 дээр би та хоёртоос ирчихсэн дээ нөө 45 дээр авж байгаа хүн бүр ингээд жавж руу хүн бүх пасс автомат болсон заяа. Яаж ч ямар ч байрлалаас үсэрч авсан ч гэсэн сап бол мангаар дөөгөн дөнгүүд яг жавжин дээр савс болт хин ч шилж амжихгүй байхгүй. Угсаа амжихгүй шүү дээ. Тэгж хурдан бөмбөг шилжих юм бол дөнгүүд амар гоё ингээд юм ойлгоцсон, мэдэрсэн байгаа харагдсан байхгүй. Тэстэ чиний хэлдэг хэвээр мэдэхгүй нэр. Тэгээ бас мууш чинь өмнөд хастай байсан. Хаана юу болж байгааг бас. Ер нь одоо хас чинь бас яг нэг тийм юу болчиход байгаа шүү дээ. Нэг автомат болчиход байгаа шүү дээ. Бүх юм тодорхой. Хин хаашаа гүйж яах нь бүх юм тодорхой. Яг тэр шиг эпс бас л амар тэтэр пасс мас. Айгуу гоё лээсэн да. Би бол энэ жил бүр яг тэрийг хараад нэг юм болчлоо тий. 3 жил ингээд яг юм туусан зам нь айгуу бэрх байхгүй юу? Айгуу тийм хэцүү тий. Тэгээд ингээд шууд хожигдчихдаг баг биш. Сайн үзээтэй гоё байрал бүр дээрээ гоё тоглогчдтой. Тэгээ одоо бол дуршлагтай болчлоо гэж би хараад байгаа. Тэгээ дуршлагтай болж байгаа нь Мүки дээр харагдаж байгаа байхгүй тий. Мүки бол жишээлбэл энэ жил үнэхээр ийггүй байлаа шүү дээ. Тэгэл ингээд бүх юм ингээд яг гоё болчлоо доо гэхэд л тэгэл тэр нэг азны асуудал юм уу эсвэл одоо мэдхгүй. Хэвээ мэдхгүйгээрээ л хайдуу яар шиг тий. За хэдүүл энэ дээдлигийнхаа яриг өндөрлөе гэж бодож байна да. Тий. Тэгээд за манай хэдийн хувьд одоо гоё шинээр төлөвлөж байгаа ажлууд юу вэ? Сакстай холбоотой гоё шин зүйлсийг юу хийж байна? Подкастынхаа гоё ирээдүйн төлөвлөгөөний тухай гоё яриач. За захирлаас эхлэе. Шүү захирал руу гэж. Захирлалд одоо төлөвлөхөө л гэдэг. Йоо хөл гарууд нь юу ихтэй те тэг гэвэл тэгэл. Цалинтай байгаа зү манай хоёр. Батлаа захирал гэл хөөргөл. Ийш нэг ажилтж шиг юм байна. Тийш өвч тийм бэлэг авчир гэвэл би тэрэд нэг үгэл. Тэр. Видео бас нэг ажгаар нэг жижигхэн контент хийж үзэх гээл. Влог ч юм уу тийм. Тэгээд MC нэг чийдс юм сая яваад байдаг шүү дээ. Тэр мөрөн дээр нас хамтраад цуг игээд явуул гэдэг. Тиймэрхүү бодолтой байна. Манай гэж байгаа тийм. Та төлөвлөсөн л бол тэгэл одоо битээр тэгэл гэж байгаа л мэдэж угаал гин штэ. мэдж байгаа. За юу их гэж хоёроо? Яах гэж байгаа юм бол би та хоёроос л асууя дөө. Маа тулгаачаас л амнаас нүг унахгүй шүү. Тэг яг битээр тэгэл юугаа сургалтаа өргөжлүүлээл явна. Сургалт маань бас нөгөө зуны амралт дуусаад бас төр завсрална те. Тэгэнгүүт үргэлжлүүлээ миний хувьд бол нөгөө арангаада хийдэг нөгөө аракапа төлөвлөл яваад байна. Одоо 6 сарын 12, 13, 14 дээр ингээд 5 гаргацсан. Тэгээд зар мараа оруулж амжааг бол байгаа. Тэгэл нэг тиймэрхүү л тэгэл одоо нөгөө улсын ажилтаа болохоор улсын ажилтаа явна.
Тиймэрхүү нэг хэвийн дэлгэсэг гэх юм уу да. Би миний хувьд болохоор яг хав. За мэдээж манай юу хийгин тэрийг хийн. Тэр бол ойлгомжтой. Тэгээ дээрэс нь яг хав илүү нөө хувь одоо юу гэдэг нь дасалжуулагчийн ур чадвар гэх юм уу одоо тий нэг тэр тал руу бол илүү энэ зүүн анхаарах гэж боддог байхгүй. Одоо магадгүй зүгээр яг бид нар чинь нэг юм Европ тасалжуулагч нар амар их ирээд тэдрээс маш их юм сурцсан байгаа шүү дээ. Тэгэнгүүт дээрэс нь одоо өшөө ер нь яг юу нэмж сурах хэвтэй. Өшөө ер нь яг юу байдیں ч гэдэг юм уу тий. Өшөө юу мэдгүй байгаа юм гэдэг мэдгүй байгаа юмнуудаас олж мэдчих авмаар байгаа байхгүй тий. Тэрийг мэддэг болохоос гадна эхлээд нөгөө мэдгүйгээ мэдчихмээр байхгүй тий. Цаана дахиад яг юу байгаад байгаа нэг юм ман шиг юм байгаад байгаа шүү дээ. Ер нь бол тэгэл яг л өөрснийхөө одоо бол хоримтлуулсан юмараа л коуч хийгээл ингээл явж байгаа болохоос биш. Яг үнэндээ эцсийн шийдвэр аль нь зөв аль нь буруу юм гэдгийг мэдэхгүй зүгээр тэнд амар зориг л байгаа байхгүй нөгөө алдах зоригтой. Одоо тэгнэ. Одоо ингэн гээл те. Тэгмэд яг үнэндээ яг наа чин нөгөө хин дундаас нь орж ирээ. Яг наа чи яг тэгээд яг оновчтой байж чадах юм уу дэрэг асуувал баг шууд асуултанд нэргэлцчихээр байгаа байхгүй. Ер нь бол хүн өөрөө те. Тэгэнгүүт яг тэн дээр нөгөө тиймэрхүү юм дээр ингээд яг үнэхээр батны мэдж одоо эсийн төвшөнд судалж ээж те хүн тайлбарлаж чадна гэдэг шиг л яг нэг юм батны мэддэг баймар байгаа байхгүй бас те. Тэгжээж бас өөртөө бүр хийж байгаа юмд амар ихтэй ингээд. Тэрнээс одоо бол яг нөгөө жинхэнэ гэдэггүй яг туршлага гэх юм уу тэр нэг юм олж авсан юмараа л явж байгаа байхгүй. Би ингэж боддیں۔ Би яг өөрөө ингээд сакс максти подкаст хийгээл ингээд явдаг ч гэсэндээ яг нэг хүн хараад итгэл үнэмшлийн хувьд бол та хэд маань хамаагүй илүү байхгүй юу? Одоо саксын секцтэй, мекстэй хүүхдүүд ч юм бол та хэдийг хараад ингээд багш магшин те юу гэдэг юм байгаа. Магадгүй та хэд маань саксанд оруулах хувь нэмэр нь үр нөлөөллийн хувьд, итгэлцлийн хувьд бол та хэд маань хамаагүй илүү. Тийм учраас гоё ирээдүйд гоё сакстай холбоотой гоё хөрөнгө оруулалтуудыг хийх юм бол та хэд бол итгэх залуучууд бол өстой мянгаар баа монголчуудад. Тэгэхээр зүгээр айгуу гой зүйлсийг та хэдийг гой төлөвлөөсөө одоо юу гэдэг юм байгаа нэ түрүү тулгааг ярьж байгаа шиг гой шийд босгодог ч юм уу ингээд залууст саксаа ингээд гой хөгжигдөн илүү хувь нэмэр оруулах юм бол та хэдийг бол та хэдийг даган дуурайж итгэн үнэмших хүүхд залуучууд бол өстой Монголд мянгаар байгаа шүү. Тийм учраас гой тийм зүйлийг хийхээсэ гэж би зүрх хүсдэг юм. Би хүстэй хэлж байгаа шүү. Тэрийг бол бодсон байгаа. Аха. Тэгээ тэрнээсээ ярил та. Гэхдээ яг одоо чинь ямар гоохоо яриаг байдаг ч байна шүү дээ. Одоо жишээлбэл ингээд яг нөгөө нэг хөрөнгө оруулалт гэх юм уу яг юу гэж нэрлэгээ мэдэхгүй л байгаа юм л да. Жишээлбэл одоо за яг мэдээж сая ингээд хэлсэндээ шийд мэд инээ дээр засаад ингээд явах илүү материалын талтай тийм. Тэгэнгүүт нөгөө одоо юу гэдэг сургалтын дээр эхлээ нэг өөрснийхөө сургалтаас эхэлмээр байгаа байхгүй нэг юм хүүхдүүдэд нэг яг нэг юм онлайн мэдээлэл өгдөг тийм. Яг нэг юм саксуул нэг ийм байдаг. Тэгээ тэрийг релен дээрээс ингээл яриад явж исэн. Тэгээд тэгсэн чи яг бол бас амар амархан бас биш юм байна. Яг ингээд за миний слайданд юу байх гэ ингээд суунгууд тэгээ уртын болчдөг тий. Том юм байгаа байхгүй юу? Тэ тэгэнгүүт тэндээс чинь нөгөө яг аудиенсээс шалтгаалах гэдэг байхгүй тий. Хин сонсгын гэдгээс шалтгаалаад тэндээс алийн түүхийн болчихж байгаа байхгүй тий. Тэгэнгүүт ер нь бол маш олон ийм төвшний одоо юу гэдэг хийх шиг ч юм. Тэглээ. Маш олон ингээд битгий надад хорлоорой гэдэг. Тэг маш Аалчгүй оролдоод байдаг. Оролдоод байдаг байгаа. Би бодлоо нэг. Тэг маш олон төвшний ийм одоо юу гэдгийг онлайн ийм мэдээлэл өгөх тийм зүйлүүд ингээд бэлтгэжээд магадгүй зүгээр сургуулиудад эсвэл тэр нөгөө мэрэгжлийн гэх юм одоо мэдгүй сургуулийн шигшээ баг маг байгаа шүү дээ тийм залуучуудад ч үт юм уу эсвэл магадгүй зүгээр ингээд магадгүй лекцийн ангимд очиод те яг мэрэгжил сонголт Монголтон дээр ч гэсэндээ зүгээр яа саксаг сонгосон гэдэг юм лекц мэгц ордог ч юм уу нэг тиймэрхүү өндөр юм бас бодоод байгаа байхгүй. Тэгэнгүүт яг наач бол бас амар гой санаа шүү дээ. Тэгэнгүүт тэн дээр яг нэг сакс та бол нэг амар заавал саксыг сонгоо одоо юу гэдэг нам мам шиг те манайхыг дэмж мэмж гэж солиорохгүй те зүгээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр нөгөө заавал сакс биш
чи өөрөө нэг юм гоё дуртай спортыг ингээ олоод спортоор ингээ хичээлээд ингээд ах юм бол нэг юм байгаа. Саксуул нэг иймэрхүү юм байна. Тэ яг өөрөө мэддэг талаас ингээ харуулах юм бол саксуул иймэрхүү байна. Та хэдийн дуртай спортууд бас өөрөөр байж магадгүй гэдэг нэг санааг сурагчдад өгвөл бас амар хэрэгтэй болов гэж зүгээр боддгийн. Тэгээд нэг сакс надад ингэж нөлөөсөн тийм. Яг үнэ. Тэнгүүд одоо ингээд яхаар нөгөө яг баг маг дээр ингээ ажиллан одоо амар сайн ойлгож байгаа штэ. Баг дээр ажиллангаа хажуугаар нь нэг ширхэгч слайд ардаа оруулж чадахгүй байхгүй яг хүндээ амжихгүй байхгүй тийм. 100 яг баг дээр бүх цаг ингээ зарцуулагдаж байгаа болохоор чинь. Тийм л байна. Тэгээ бид чинь бас нэг влог хийнэ гэдэг шүү дээ. Тэрэн дээр өгөн бас бид яриад одоо бас амжихгүй л байна л та. Ингээд нэг хүүхдийн сургалтууд дэгээр яваад за энэ дүүрэгт ийм сургалт байна. Эцэгчүүдээ шалны юм байна, тогтчлтны юм байна, бөмбөгийн юм байна, багшны юм байна. За тэр дүүрэгт тийм байна, ийм байна гэдэг ингээд танилцуулдаг тийм. Бас нэг зөвхөн фэйсбүүкээр яваад ингээд хүрхгүй байгаа ч юм ингээд бас ганц нэг хүүхдийн юмнууд цаашаа нэмэх энэ юу яриад байгаа тийм өнөдөр. Манай дээр нэг ирээч хаяа ингээд тийм насч үстэй, ийм насч үстэй гэсэн гэл. Би амжихгүй. Та хэдий жишээлбэл ийм хийгээс би зүгээр санаа өгч байгаа шүү та. Тийм юм буруу байж болно. Тэгтээ яг зү би зүгээр л боддогцсон юм ярьчих. Амар хэцүү юм шүү дээ мэржлийн амирчны замнал чинь тий. Би сая бол бас мэдэхгүй байж байгаа. Сая энэ жил мэдлээ. Тэгсэн чи юу вэ? Амар хэцүү зүйл байгаа байхгүй чинь. Зүгээр нэг өдрөл бэлтгэлээ алдахад хин нэгний чамаас төрүүлэл тэрэнд чи бэлтгэлээ чинь илүү чамаас сайжирч гин гэсэн үг тий. Нэгт сэтгэлийн дарамт энэ бол ерөөсөө сэтгэл зүгээ маш сайн бэлдэх ийм талбар байгаа байхгүй тий. Мэргэжлийн тамирчны талбар гэдэг чинь. За боли зүгээр нэг үлийн амралтаар гадагшаа гэр бүлтэйгээ явчих чадахгүй шүү гэдгийг нь бас сануулж хэрэгтэй тий. Чи явчих юм бол хон чи хідэн үлдэж байгаа тий. Тэгээ тэр багч хожигдсан бол хідэн дөрөв эргэлдэж байгаа. Чи яг цайлаа авсан гэл ингээ маш их юм уялдаа холбоотой. Чи бэртэж болохгүй тий. Бэртэхгүй тул бэлтгэлээ хийх хэрэгтэй. Тий. Гэт ингээ энэ зүйлсийг нь эхлээд бас хүмүүст хүүхдүүдэд хэлэхгүй болвол мэргэжлийн тамирчин бол үнэхээр тасархай. Бараг л муухай юм байхгүй. Ингээл хүнд гоё харагдаад гоё шидэл. Энэ ах нар ямар гоё юм бэ гэж харж байгаа шүү дээ хүүхдүүд. Тэрийг нь бас эртхэн ойлгуулдаг юмыг нь магадгүй та хэд маань ихтэй ч юм уу тий. Тийм тэгээ одоо жишээлбэл нөөв цагаан сар нөөв бууз нөөв салаад л ахгүй юу? Ер нь тэгэл эхэлнэ шүү дээ. Нөө гэрээсээ он гаргалт гэдэг юм. Тийм тэгэл магадгүй 12 сарын 31-нд за очиж нэг 10 тэгдэг цагаас өмнө нэг харж амжиж байгаа юм тий. Тэг солиуд юу солиуд гэнэ шампансаг мамсаг буудуулж байгаа юм тий. Тэрнээс бусдаар олвол тэгэл чинь 12 сарын 31-нд бэлтгэлээ л шүү дээ. 8 цагаас бэлтгэлтэй бол 8 цагаас бэлтгэлээ л. Өөр яах юм? Ямар ч арга байхгүй, амж гаргалгаа байхгүй шүү дээ ер нь бол. Танаа багийн цагаан сараар шинэлээгүй. Шинэлээгүй шүү дээ. Тэгэл Улсын шигшээхийн ч хүртэл бас нэг энэ тоглолт болоход бас шинэлээгүй шүү дээ. Байранда барилцаагаад. Тийм. Тэгээ манай залуучууд бол ихэнх нь сурцсан байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр нөгөө олон жил тоглолцсон туршлагатай тамирчид байгаа учраас шинэлэхгүй бид инглээ тэгнэ гэж ингэнгүүт чинь те асуудал. Угаасаа нөгөө богийн одоо бандуулдаг тоглолт ба шүү дээ. Тэр чин бүр шинэ нэгний тоглолт байсан байгаа байхгүй юу? Цагаан сарын шинэ нэг нь манай лиг чинь тоглолт тавьсан байгаа юм чинь. Тэ. Тэгээ нөгөө тэр тамираг очоод алгадчихдаг те. Тэр тоглолт чинь яг эсэм дээр тийш дээ. Цагаан сарын шинэ нэгний Game 7 нуух байхгүй. Game 7-ыг авчиад нэгэнд авчиж тавьсан. Тэгээ хуваар нь тэгж таарсан. Тэгэнгүүт тэр мэрчин ч гэсэндээ бас л нэг юм хэлж л байгаа байхгүй. Тэ хүмүүс ингээд шинэлээ явж хахад энэ жил ч гэсэндээ тэгэл хүмүүс шинэлгээгээр явж байгаа. За чинь баха маха гэл нэг таньдаг хүн амтан чинь тэр зөрж үж яхад саахан эдэн айлэрс чинь мэр чинь хүн болгон тэгэл энэ шинэлэхгүй байгаа гэдэл тэ ол зам хийх гээл зөрж байгаа юм чинь өөр яах юм. Тэгэд яг өндөө бол залруугал явж байна. Одоо таагаар жишээлбэл мэргэжлийн тамирчдаас яг сэтгэл зүйн зөвлөгөөх хэмжээнд бол байгаа үстэй. Гэхдээ яг тэгж хэлэх юм бол сэтгэл зүйч нар уурлал шүү айг бол та одоо нөгөө мэргэжлийн тийм арга техникийг мэдэхгүй жиж яхаараа зөвлөгөө өгдөг юм ч гэдэг юм. Үгүй би болохоор нарийн ширийн бүр баг дээр биш шүү дээ. Шинжлэх ухаан гээг өгж юу? Үгүй бүр жоохон хүүхдүүдэд те саксыг сонирхож байгаа хүүхдүүдэд очиод за ахын нүнэр ийм байдэн шүү. Тэ чинь ийм хэцүү шүү. Тэрийг бол ерөөсөд байнгын бэлтгэл болгон дээр л хүүхдүүдтэйгээ ярьж байгаа шүү дээ. Та нар мэргэжлийн тамирчин болно гэдэг чи одоо та нар цагтаа ирэхээс л эхэлнэ тийм үү? Бэлтгэл болгон дуустны яар дээр та нар гидсний таталт сунаалт үсрэлт байнга хийж явах хэрэгтэй. Бусд газар та нараас илүү хүн хөдөлмөрлөж байгаа. Тийм үү? Бусд багууд та нар яга хожигдоод байгаа.
Одоо манай амжилт бол яг хуу жоохон хожигдлоор л явж л байл л да. Та нар өнөөдөр тэгвэл 20-30 оноор хожигдж байгаа юм бол эн чинь одоо бэлтгэл хийхгүй ингээд нүд хариулаад ингээд ах юм бол та нар хизээ хүн очдөг болох юм те. Ингээд штэ. Ингэж бэлтгэлийг ингэж сэтгэлээсээ хийж иж ингэдэг байхгүй да. Багш нь анх ингээд худалдаанаас хасагдаад ингээд явж байхдаа ганцаараа би зааланд үлдээ ингээд бэлтгэл хийж ягаад тэгээ багштай нэг тоогдоод одоо багш нь үдээ зэрэгтэй тоглоо явж байгаа. Хүн хүсвэл бэлтгэл хийвэл чи ингэж сайжирч болдъимаа гэдгийг бас ингээл нэг таарлцсан нөгөө нэг кейс болгон дээр нь ингээл ерөнхийд ингээл чимхлээл байгаа байхгүй. Одоо манай хоёрын нэг хүүхдүүдэд ойлгуулж байгаа гэх юм уу? Нэг гоё юм байгаа. Тэр нь юу гэхээр нөгөө багаар шийтгдэг. Багийн спорт тий? Нэг хүнээс багийн амжилт хамаарна. Тэгэнгүүт хоцрон штэ сайхан хоцрол ороод ирж штэ тий. За тэрний нэрэмжт. За энэний нэрэмжт тэдэн сонирхол. Цагтаа ирсэн хүүхдүүдэнтэй яагаад вэ багшаа? Бид нар яагаад ингэ шийтгүүл? Бид нар яагаад ингэ сонирхоод байгаа? Та нар яах ч багийн спорт сонгосон. Анханаас энийг ойлгуулж байгаа хгүй тий. Багийн спорт гэдэг бол чи ганцаараа цагтаа ирээд чи ганцаараа амар зүв байгаад чи ганцаараа бүх зүйлийг тий амжилттай хийгээд ганцхан чамаа шилтгаалдаг зүйл биш ээ тий. Энэ нөхрийг ч гэсэндээ цагт нь аваад тий цагт нь ирүүлэх. Магадгүй тий ухуулах чиж болно шүү дээ тий манай найз чи цагтаа ирч л та хоёул ингэ тий. Тий. Тэр тэндээс л эхлүүлж байгаа хгүй. Тэр хүүхд дараагийн удаа тэгэл надаас болоод ингэсэн юм чинь би багийнхан төлөө ингэх хэвээр юм гээд цагтаа ирдэг болгож байгаа хгүй ер нь хүүхдийг. Тэгэл одоо бид тэрч бэлтгэл дуусангууд за дүрсикнүүдээ барьцгаа гээл бүгд дүрсикээ өргөөл байгаа шүгэл байхгүй гэхэд тэгэл за босцгоё гээл тэгэл одоо ер нь дүрсикээ мартдаг ч хүүхд гэж байхгүй те. Тэгэл багаас нь тэгэл юм болгоныг ингээл өөрсдөө туулсан юмыг яаж сайжруулчих вэ гэж бодоод байгаа хгүй. Туулаа өнгөрцөн юм аа. За. Тэгээд хэдүүлээ нөхөө амбукийн дөрөвний ярьдгаар цаг маань болж байна. Ерөнхий подкаст өндөрлөл тал руугаа орж байна. Тэгээд бас дээдлэгээ жоох их ярьчих шиг боллоо. Магадгүй гоё хөвнлөг гэж игсэн асуултуудыг ихээр игсч дээдлийг ч гэсэн яалтчгүй халуус идэв байна л да. Тийм шүү дээ. Тэгээд яг бид нар чинь уулзахаараа подкастэнд орох гэж ирж байгаа зочдтой байдаг шүү дээ. Тэгэл тэд нартайгаа подкастнаас өмнө бараг цаг ярьчин. Подкаст дээр 2 цагаар нь гараад ярьж байгаа юм да гэж. Ярьсаар нэг бараг 4-5 цаг хамгийн багтаа сагс яриад дуусчих واخ. Тий. Санжин хэдэн цаг подкаст биччихсэн юм дээдл нь. Би ч тэр 3 цаг бол биччихсэн байх шүү. Тий. Тэгээ 3-аар нь гаргаагүй л дээ. Манайхан нэг алсан тий. Одгийг төмк 2 ороод. Аха. Тэгээ бичээ 4 цаг бичлээ. Тэн цэник минь чи хүрдийн юм memory card зарч хүрсэн юм ямар амар би солиод үзээд байгаа юм чи. Дүрсээ бол таталж яачаал дахиж яачаал хийгээ. За зогсоороо гихтэн зогсоо солиод үзээд исэн чинь боссон чинь нөгөө хотооронд явж жагаад машинаас бууж байгаа юм шиг болсон шүү. Сандлаас боссон чинь нороо мороо хөөл гар хөшцсөн тэгээ бүр амар болсон босч ирсэн шүү. Тэгээ хамгийн гол нь 4 цаг сэрчээд гараад дахиад кофе шоп ороод дахиад хэдэн цаг сэрсэн мэдгүй. За тэгээд урилгын нөлөөч хүрэлцэн ирсэн Ганди подкастынхаа залуучууд маш их баярлалаа. Хэдүүлж одоо бас л нэг салбар дээр л үзэж байна да. Тэгээд бас адилхан хэдүүлээ гоё сагсандаа хувь нэмрээ оруулцгаая л гэж одоо нэг дуурайлмаар байна. Тэгээд өөр миний асуугаагүй та бүхний хэлхийг хүссэн зүйл бий юу? Гэхдээ тэгэл ямар ч хэлсэн подкастт урьж оролцуулсанд маш их баярлалаа. За тэгээд зүгээр яг асуугаагүй хэлхийг хүссэн гэдэг дээр одоо жишээлбэл сүүлд нөгөө нэг overheat байна те. Тэгээд санжааг болохоор бас ингээд нөгөө сагсчдыг айгүй их оруулдаг гэдгээр нь бидэд бол мэдэн те. Тэгээд ерөн зүгээр яг иймэрхүү подкастууд амар их болж ийж ингээд одоо жишээл Kardashian байна бас те. Эдэн талаас нь янз янзаас нь ингээд өөр өөрсдийн гэсэн нэг юм концепттэй тэрийг хадгалаад ингээд явж ийж тэндээс яг үзэгчд маань жинхэнэ нөгөө фул мэдээллийг пазл цуглуулж байгаа юм шиг те олж авах юм болов уу гэж хараад байгаа хэрэг. Тэгэхээр бид нарыг бол одоо үзэгчд маань магадгүй өрсөлдөгч энэ төр гэж харж иж магадгүй гүү шүү тийм биш шүү те бидэд бол яг л нөгөө бүгдээрээ адилхан нэг зорилготой нэг зүйлийг ингээд хитэн талаас нь л ярьж байгаа юм хүмүүс л ахгүй ер нь бол те. Тэг баг нэг амар давтагдгүй юм шиг санагдаад байдаг штэ. Энэ хийж байгаа подкаст хүүпнээ үзэх юм бол дандаа сэтгүүлчдийн баг те яг сэтгүүлчдийнхээ өнцгөөс харснаа ярьж байгаа. Kardashian гэх юм бол манай дүүчин бол яг нэг гоё бүр хүмүүсийг үзмээр санагдтал нь бүр ингээд шар мэдээгээр бүр ингээд яаж байгаа байхгүй те. Би чи өөр байнгын үзээстэй штэ. Тэгээд хин Мика өнтер болохоор яг гоё нөгөө
дотор нь дасгалжуулагч талаасаа тий аналист талаасаа ингэж танайх болохоор айгүй гоо чөлөөтэй ингэ явцдаг тийм үү. Бүр янз янзын асуулт асуугаал ингэ явцдаг. А манайх болохоор үүх түүх байна уу? Яг нөгөө өөрсдөө тоглож исэн, цуг тоглож исэн, эсвэл дүүнерч байна те ингээл бүгднгээс нь ингээл чимэглээл ерөнхийдөө ингэждэг болохоор нэх манай подкастууд ер нь их гоё өнцгүүд нөөр те. Яг ингээл чиглэл аваад явдаг. Тийм чиглэлээр явцсан юм шиг санагдаад байдаг шүү дээ. Бид гурав ч анх на подкаст хийгээл амбук дээр ихлэ давтлага хийгээл машин дотор явж байгаа л. За би бүр давтлага хийсэн юм уу те? Ой зөв ер нь ингээд бид ийм байж юм тийм байж юм гэл. Наа чин айгүй муухай заяа. Юу ч хэлэхгүй яваад. Надад хэлэхгүйгээр програмд татсан баахгүй юу? Би тэрийг мэдгүй. Надаас нэг сонь юм асуугаал хэлсэн. Жохон байж битэр гачуур төвчлөө. Тийм манай лагер замдаа явжсэн чинь чи ер нь яг чиний хувьд яг тийм тоглогчийг хэм бэ? Одоо тэгэл чи яг одоо тавтгийн үеийг одоо энэ чи яг ингээд тэр юу гэж боддоо юм аа? Айл ингээл тэгэл чиний одоо бүх цаг үеийн хамгийн номер 1 хамтрагч хэм бэ? Тэргээл нэг ийм асуултуудыг асуугаал яваадсан байхгүй. Тэгэл би чи бас бодлогошронгоо заа яжгаараа тэр гэж мэгэл хариулаад яваа. Авалтны амиргоо яваад байгаа хнаач гэл. Амар бодож модол. Тэгэл наа чи нэг хариулт өгөнгөө тэр биш үү? Тэгэл өөр хариулт хэлнэ. Тийм биш үү? Наа чин нээсэн биш юм шүү тэгэл хариулж мариулал ингэ яваадсан чинь би зүгээр подкастны програмд орсон байгаа. Тестэнд яваад орсон байсан байна. Тэгээд цэвлээ дээр очиод нэг дөр оролтыг гурлаа. Машин дээр. За одоо яг гурал яг эхлэхэд нөлөөлөгцсөн биз дээ. Цагаа харж байгаа л. За гурлаад нэг буу алан шүү гээл. Нэг машин дээр програмч л дээ. Тэгжил анх хэлж л да. Гиснээс эхний дугаарын паяныг нэг хальт богнохоо ирч. Тэгэл та. Манай хүн чинь нөгөө юу ч мэдгүй битэр хуйлдсан. Сургуулийнх нь 2 ахыг дуудсан. Орших 8 ах 2, цолгоо 8 ах. Одоо Эрдний аав. Эрик аав. Тэгээд 2 ахыг дуудсан. Тэгээ нөхөр толголоороо зүгээр л ер нь лиг мэгээ ярина. Нэг ийм подкаст гарч байгаа гэх. Нэг үзэгчдэд нэг ийм хийж байгаа гэдэг ингээд танилцуулаад хаана. Нэг хүсрэл нэг 20 25 минут, за 30 минут ч юм уу макста явна маа. Гэлжгүй. Тэгээд тэгсэн чинь цаг 30 минут бичих юм байна гэдэг яриа чи хаанаас ч гарчлаа. Тэгээ би чи нөгөө эн чин хямраа заяа. Юу ярих юм бэ? Яана тэг цаг 30 минут гуруулаа юугаа ярих юм бэ гэсэн. Би тэр хааж байгаа юм баггүй тий. Драфтаас ч өөр ярих юм байгаа мó бид нар сэдв цаг 30 минут чи юугаа толгоогоо майжих юм бэ гэж. Хамгийн гол сэдв ийм бэлдээд ирсэн баг. Өөргөө амт. Манай юу хуйлтаа нэг мэдгүй. Тэгээд дөнгөж эхэллээ. Манай хүн эхлээл нөгөө нөхөр чин зодог модог тайлцсан. Нөхрлүүгээ жоох ингээл ороод ямар байд юм бэ? Яа гэм бэ гэж яриа. Бид тэсрэл ярьж байна. Лаг ярьж ирсэн. Нөгөө ах нарын асуудаг байхгүй. Хамгийн ууртай нь хин гэсэн оршгаах гэл яг асуултанд яг хариулж байна. Тэгэл ер нь ах нараас хамгийн их бэлтгэл хийдэг юм гэсэн чинь ямках хамгийн амар бэлтгэл хийдэг шин. Яг яриа үзсэн чинь банк 2 ах ороод ирсэн чинь нөхөр хэлгүй болоод шууд зэгцэндээ ороод тэр подкаст эхний дугаарыг эргээд үзэгчдээс үзэх юм бол шууд зүгээр ингээд тэр чигээр аниргүй ингээд зүгээр яг хамгийн ойрын үзэгч болоод ингээд 10 нахаа гэж болоод. Тэгээд толгой тохиол ингээд хитэн тийшээ харуул ингээд зөө. Тэгээ гарч ирээд там үед ямар хогийн хоёр гарав. Ядаж нэг захцгоосон цохиулсан ч болоогүй. Тэр өстө юу ч мэдгүй гэж явц тээ. Тэгээд тэгсэн чи хамгийн гоё нь орж ирээд ашаах орж ирэнгүүтээ тэгж байгаа байхгүй. За яа тэгээд гин зэвлээ. Ханиндас сонсоол байлаа. Эхнээс нохолоо байсан шүү дээ. Тэг хамгийн аашмуутай тэргээл яриа л сонсоол байлаа гэдгсэн чи гөөгөө ахаа гэдэг өргөн бас залруулад байгаа юм. Эхний дугаараа нэг бас тэгж чадчих байгаа юм асгаар. Тэгээд нэг видео кол хийгээд ярьж байгаа эхлэхийн өмнө тэгэл ингээл одоо спонсор яах юм ахыг гэлж гэдэг. Амбук ихнэр цаад хөгөрж өнөө таагаа ороод баг спонсор юу байдгийг. Энэ гурав спонсор гинэ минэ. Бүр жинхнээсээ подкаст хийх гээд байгаа юм уу гэж мэгээ зэ манай ихнэр тэгээд спонсор олдох юм уу наа чи шаал хутлаа үлгэрийн юм яриад баг орой олгон гарч яваадах ингээд Орон нэлээд төлөвлөсөн зочдтой маш их баярлаа. Подкастын бүрээ тэмдэглэцгээдэг та бүхний ажил өдрөөс амжилт хүсье өөртөө үздэг хамгийн сайн хүсье. Баярлалаа. Подкастын бүрээ тэмдэглэж байгаа зочдтой хамтарсан та бүхэнд маш их баярлалаа. Манай удаагийн зочдоо Гамдэй подкастын хамт маань оролцсон. Болгоо цэвэрлэн хамт оролцсон байна. Их дугаараар ирээд уулзгай манай баярлалаа. Аялын үеч гэдэг бүрээ ятууга нэг бэлэн ажилтдаг супроко чарна бүтээгдэхүүн мөн премиум болор резорт гэж төвч ажиллаа. Ирэх дугаараар ирээд уулзгай. Баярлалаа. Powered by Airplane. Аялын хөгжий.
Podcast Room-ийн хамтрагчаар Zubrovka, Юлон хятад хоолны ресторан. Аянга Store. Simple зээлийн аппликейшн.